Оо, камер ч одоо дими тэмцээ явчих. Иймэрхүү. Аа, бас давгүй болж байна те. За, гэлс энэ линк чинь шеэрлээ шүү. Фейкбук руугаа. Оо байж гараа, энэ миний сурталчилгаа амжилтлага арилгаат. За, оо хүмүүс бүр юм хүм бичээд эхэлсэн биз тэм амар юм бэ. Би ширхэж За. байгаа болох чи. Би гэс Facebook руугаа ширхлээ. Энэ миний түүх 21 дээр хийж байгаа сүлийн шууд дамжуулалт. Стрим гэдэг чи одоо орчуулал шууд дамжуулалт л үстэ. Тэ, тэгж л ирчихлээ юм байна. Publish. За, сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Стрим үзэж байгаа 53 хүн байсан уу сая? 53 хүн. За тэгээд энэ стримийг дараа нь нөхөж мөхөж үзэж байгаа мэдээгүй. Одоо миний энэ бичлэгийг үзэж байгаа бүх хүмүүстээ оройн мэндийг хүргэе. Big G stream номер 21 эхлэхэд бэлэн боллоо. Тэгээд юу болсон гэхээр өштэй. Мань илийч яах гэж тий. Оо яах гэж байна. Илий тулах гэж байна тий. Sorry. Элит болох гэж байна тий. Тэгээ энэ элит цол бол ерөөсөө NBA 2K дээрээсээ 2 дахь цол. Тэгээд би одоо Монголоос болж байгаа 8 дахь элит болж байгаа. 8 дахь билүү боё? Тий, 8 дахь баха. Тий, 8 дахь элит болж байгаа. Тэгээд айгүй сүулт тоглож эхэлсэн юм нэ ингээд энэ элит цолонд бас ингээд хүрж байгаа. Тэгээд би өөр айгүй их тийм сэтгэл хөдлөлтэй байгаа. Тэгээд энэ цаг мөчөө бас та нартай стримээрээ хуваалцъя гэж бодсон юм аа. Хайрлсан юм аа. Бодсон байдаг шүү. Бодсон юм аа. Бодсон байгаа шүү. За, тэгээ стрим үзэж байгаа бүх хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Стримтэй минь байнга хамтарч ажилладаг Эрдэнэт PlayStation-ы хамт олондоо бас маш их баярлалаа. За, тэгээд стрим үзэж байгаа хүмүүстээ одоо болоод энэ стримийг шеэрлээрэ. Цаа чи элит төрж штэ тий. Стрим гоё шеэрлээд өгөөрэ. Лайк дараарай. Гоё комент өчөөрэ. Муухай комент өчөх юм бол угаасаа Star Boy бандна. За. Тэгэхээр муухай комент угаасаа бити бичээрэ. Тэгвэл чи бандуулна. За, хүмүүст би юугаар харуулчи тий. Цолныхоо хувийг харуулчи. За, стримийг хэлээ шүү. 99.2 та нар харж байгаа хөөд элит нэг болоход одоо суперстар 3 цоллоос элит нэг болно. За, тэгэхээр одоо энэ шинэ панелнууд одоо элити панелнууд онгойн. За, тэгээд энэ юу нэр хамгийн гоё юм нөө нэг элитүүдийн эргүүлдэг тустай спинүүдийг тим спиниг эргүүлдэг болно. Гэт гоё гоё юм байна аа байна. Тэг би өнөөдрийнхөө стримийг зориулад ингээд гангарсан байгаа шүү тий. Манай үзэгчд одоо миний данган хувцсан зориулж бас лайк майк дараарай тий. Энэ бас хурган VC-гээр авсан юм чи жүнтэй. Өнг боддог бол алж байгаа хэвээр бас тий чи. За. За, явах уу? Босх уу? За, яв да. Зяа. Босч тий. Гүйд. Чиги. Би болчихо. За, тэгээ. Яг шувуугийн подкастыг би харуулъя та нарт. Холд би шидий гэдэг подкаст өмссөн байна. Өөр бас подкаст байгаа цаадхамт чинь. Зам 50 гэдэг. Тэгээ, зам 50 гэдэг. Зам 50 220. За, Starboy-ийн подкаст бол ингээд аа. Энэ чи Elite 2 болчих энэ подкастыг би баадаг те. Янзалж уулдаг те. Тэ. Би болохоор яах вэ тэгээд ингээд
өөрөө дизайн мизайны мэдрэмжгүй болохоор худалдаа л авчихт. Худалдаагаас элит хоёр хүрээгүй байж. За тэгтээ өнөөдөр элит болж байгаа. Энэ тоглолт. Одоо юу гэдэг элит болохдоо парк тоглож элит болъё гэж ерөнхийдөө бид нар ярилцчих ийцэн. Тэгээ та бүхэн манай сквадыг харж байна ингээд. Өнөөдөр бас стримд манайс оролцож байгаа, хамт тоглож байгаа сквадынхандаа баярлалаа. Star Boy, Шуун Сарал хоёртаас баярлалаа. За хайрлаж явах шүү, бүгдээрээ. хайчваа. Түүхий 22 дээр хайчваа. За энэ бол мэдээж хэрэг миний Түүхий 21 дээр хийж байгаа сүүлийн стрим. Энэний дараагийн одоо Түүхий стрим бол 22 дээр эхэлж одоо дараагийн стримийг үргэлжлүүлэх баг. Тэгээд мань нэг хөдөө гадаа явах гэж байгаа. Тэгээд эргэж ирээд God of War-а ерөнхийдөө нэг тийш нь дуусгах тийш нь хандуулнаа. Ер нь хэсэг хугацаанд стрим хийж чадахгүй байгаа гэсэн шалтгаан лагер дээр байгаа чинь интернетийн асуудалтай байсан шүү. За шуун сарал дижиг та бүхэн харж байна. Break dance хий. За одоо миний бодолт болж байна. Аа за. Яа. Уу. За фоц авчилт. За шууд тип өгнө. 75 висе типс шүү. Шуудаар одрилээ. Яа. За тэ өнөөдөр стримэндээ зориулж Jordan 5 худалдаж авч өмссөн шүү. Тэгээд та бүхэн би та бүхэн зориулж ингээд юм зөндөө гоё хувц өмссөн юм чинь одоо та бүхэн одоо лайк дар. Би ямар донейт хий гэсэн биш. Зүгээр лайк дар л гээлээ. Донейт хий гэвэл яах юм та нар. Чи цаг үе хэцүү болсон байна. За тоглосон тоглосон. Secret stuff. Янзы. Одоо secret stuff ууцаа ална. Амар тоглоно. Дайлаа жоохон модератори ажил хийгээ тий. Жоохон хүлээж байгаа 30 секунд. Юу болж байна агуурч нэр би энэ коммент томд юу ч харахгүй байгаа шүү. За сайн уу бүгд за сайн уу маш олон хүн хай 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 гэсэн байна. 107 хүн үзэж байна. Оо nice. Түк 22-оо purchase хийсэн үү гэж байна. Чита тав хийгээ орох вэ гэж байна. Чита тав би нэг тийшээ явж ирчээд орно. God of War хийгээ вэ гинэ. God of War тий бас нэг тийшээ явж ирчээд юм төлөх үү. Big G Big G-ийн стрим дотор ороод ирлээ. Бэлэн бай гинэ. Али юп. Одоо нэр стрим үзэж байгаа тэгээд мдээгүй хүмүүс аах юм бол би NBA 2K 21 дээр өөрийн микстейп гаргасан. Тэгээд миний микстейпийг сонирхороо тэгээд бас ерөнхийдөө бас зүгээр нэг ингээд бас юу аахгүй бас нөгөө нэг бас юу гэдэг хурган нөгөө нэг рэп мэп инээ тэр оролддог юм болохоор бас нэг тэр мэргээ хольж хутгсан нэг юм байгаа. Хольж хутгсан нэг юм хэвэн цутгсан нэг юм байгаа. Тэгээд та нар сонирхож үзээрэй. Ер нь бол хүмүүс айгүй ам сайтай байлаа. Тэгээд тэрний доорх нэр бүх комментуудыг би уншсан. Тэр юуны доорх яг микстепний доорх бүх комментуудыг би уншсан. Тэгээд нөө намайг гинтэнд нөө мууч бичдэг хүмүүсээ байл тэрний доор бичээрэй. Би тэрний комментиг бүгдийг нь уншиж байгаа шүү tie. Устдын уншдаггүй шүү. Миксэл амра амра гэж. За тэгээд амра. За усаа усаа Big G stream гэж. Усаа. Уулцаг уудсан байна. За уулцаг уудсан уртудаа стрим ээ. За манайхан бүгдээрээ гоё. Стримээ лайклаа, шеэрлээрэ. Фейсбүк дээр пост хийсэн байгаа. Тэрийг бүүнөрөө шеэрлээрэ манайхаа. Монголын 8 дахь хилээд цолтно хүлээж авах гэж энэ да. Оо, нөө Криба яма тэгж хэлсэн шүү дээ. Лавга цолонд хүрнэ гэж ярьдаг гэж хэлсэн шүү дээ. Бас. Тэр бас яг гоё үг байгаа. Яг нэрээ тийш дээ. Хувийн явсаар байгаа цолонд хүрж байгаа байхгүй юу? Тий, тий. Тий. Тэгэхээр би нөө цолонд хүрнэ гэдэг нь сумогийн хилтгэл юм баг гэж бодсон. Одоо Озаки цолонд хүрлээ гэж байгаа л тий. Хоёр скот олцсон уу?
Скот болцсон биз чи. Болцсон Чам байна. руу явуулчаа. Оо за, надраа болчихдгийг. Явуулчлаа. Би байж байж янзлаад За тэгээ өнөөдөр ингээд яг намайг одоо ингээд элит болж байгааг маань хүндэтгэн бас ингээд Улаанбаатар хотынхоо гэрт ирж өндөр хурдны интернетэд одоо холбогдож энэ стримийг хийх одоо боломжоор хангасан Баран. гэр бүлийнхэндээ баярлаа. Баярлаа, баярлаа, баярлаа. Хамгийн том дарга нартай баярлаа. Өө орчи. Шуур. За. Зүүнд орно. Оо. Надруу скот явуул да. Явуулсан шүү дээ. Аавг юм уу? Аав, эрэггүй шүү дээ. Аа. Шуу явуул да. За би явуулч. Сони. Аа тэр миний явуулсан шүү дээ. Постер. За авсан. За зүүн дор. За бүр хийтер зөксчөө. Наад бол ч цол харцуу. Харц харцуу. Баригцэн баригцэн. Цухтацуу. Оо. Тэ зүүн гол яагаад үзэхгүй? Зүүн гол яваад. Тэ нөө яг миний миксэн дээрээ дуулж байгаа үгнүүд бас бүгдээрээ үнэн шүү тий. Харж байгаа өстө зүхтаагаад байгаа өстө наад бол ч. Сервер серверттэй кингс нь бид байна гэдэг үг. Аа. Манай одоо Европ серверийн кингс байна. Удахгүй снайп хийж орж ирэх юм гисэн бас. Манай Аз серверийн кинг Саки. Юу лээ? Юуны номер 1 холбогч гэдэг үлээ өөригөө. Азийн номер 1 холбогч. Азийн номер 1 холбогч. Топ. Номер 1 шээ. Топ 5 холбогчийн нэг гэдэг аа өөригөө. Аа за. Бас Саки бас нэг яг байгаа юм гэдэг баха. Таха өө стримийнхэн дуу мог шалгацсан уу? Би сая баг хийв. За би нэг хараа шалга. Аа зүгээр үн зүгээр шалгачлаа. Өө буучук аа? Аа буучук гэж шүү дээ. Border screw нэг дээр чиг авсан буучук. Тоглохгүй зүгээр гарууд амандан зүгээр буучук. Өө хөөхий. За тагаа харсан ихний тоглолтод. Атлетик байна, зүгээр байна гэж. Атлетик финишер гэж ямар биэлдэ. Секрет тахдаг юм байгаа заамир. Секрет стаф уцаалнат. За тоглолт эхэллээ. Өнөөдрийн стримийн ихний тоглолт. Наа чи бол шидэхгүй. Наа чи шидэхгүй. Хамгаалсаа. Янзэ. Оо! Тэвэл биш. За. Аа, яа яа. Бич дээр тийм 6 8-аар тоглоог ямар ивгүй байна. Эрдэн бадрах сайн уу гэд хилээд өгөөч тэхүү гинэ. Эрдэн бадрах сайн уу? А би одоо юу вэ ямар тоо? Солито сарвагч байгаа шүү дээ. Яг дөөрэ чичүүд мач. Ванага ингэж болохгүй шүү дээ та нар бас. Тийм шүү дээ. Жоохон жоохон респект респект гусал та. Эй хөөрэ. Аа нөгөө тийм чи. Яа чи? Хоёрээс. 2-2 палкатинд байгаа шөө. Очихуулж авал авчираад гарын хэсэг зурулж болно шөө. Аа. Шоугийн байна. Ай. Аа. Би чи самбраас авсан. Зүгээр санаа зовтолхоо. Дахиад. Уу яагаад байгаа байдгваа. Дахиад бич авсан. Дахиад. Хилтэй олоотхой л таа. Аа за за за. Саавал надаар ингэж олон самбар авахлах хэрэг байсан юм. Реп явуулах гээд рибаунд өгөх гээд байсан юм. Аа. За тэгин тэг. Тэрээс манай шоу алдах юм бишээ. Йоо самбар тол өстэй. Йоо ямар амар пасс. За ёстой. Халддаг байсан за энэ дээр халдчих юм. Мач. Яан зэ? Али юп. Йоо. Баярлаа хаа гинэ. Тэрний хэрдэн өдр. Тэг чи одоо дахиж үтээ тэгэр өө одоо тэгж болохгүй шүү. Ч одоо Тэгвэл ахна уурал нь шүү одоо тагч тэгвэл хитэн тоглолт
тоглоод элит орчих вэ да гэж. За нэг уй уу хэд юм болов маач Мэд кэний дараа л харчих. харъя те 1 хуваар явах нь хэдэн хуваар явах 0.1-ээр явах нь хэдээр явах нь харъя за 12-ийн харьцаатай манай өгөж байна Starboy цирк үзүүлбэр үзүүллээ гоё тасалсан стил За засч. Оо, nice. Упа! Оо! За, яг энэ тоглолтыг, энэ стримийг шеэрлсэн бүх хүмүүст зориуллаа. Шеэрлэх гүнүүд нь зориуллаагүй шүү. Хэрвээ зориулмаар байвал шеэрл. Цаа чи элит болчих. Өө шүү дээ. Байна. Аваад өөрөө. Самбарыг тоог нэмж байгаа. Тэнт өгөх шүү. Гэж боддог бах тий. За, баярлалаа. Оо, за би хоцорцсон минийх. Big G талба дээр чи нороо дэрлээ. Бэлэн бай. Али уп гэж иш. Оо, яг тэр их хийгээл байж штт. Али уп. Хийгээл байж. Аяяя. Big G чиний сервер лүч нороо дэрлээ. Бэлэн бай. Али уп. 3-аас 1 шидэж үзүүлээ чинь. Шиддэг бол биш шүү. Манай Starboy шуун саарал 2 3-аас бүр зөндөө шидэж үзүүлнэ та нарт. Би болохгүй. За, элитийн цолны сургаар стрим снайпууд ирээсөө манайхыг айгүй их амлаж авч байна. Тийм үү. За, яана. Тий. Ер нь орж ирэх шийдтэй л юм байна л да бүгд ээ. За, за, ороо дээрээ ороо. Манай Borders ирсэн. Шин элитийн шанцыг үзье гэж байгаа байна л та. Тийм л юм байна л та. Оо, энэ чи явчлаа дэрэс. Аа, доор нь бүр гана хамт орхоол гэж шууд л ирээс. За, за, за. Бүр үү. Тэрүүн бол Сакигийн Саки манай скодыг амлаж аваад байсан тэгээд. Старбайн алс. За, миний халалт тийш. Шуун саар самбраас бомбог авч Биг Чи дамжуулсан Биг Чи яаж одоо ийм хэвтэй вэ? Чи ямар копи биш, чи ямар Джордан биш, наадык балаа юм а бойл гэж хэлээрээ. Хамгаалцсан. Хамгаалтанда бол мангасан амгасан гэсэн. Байна. Йоо йоо. Тоса. Бүгднийх нь дээрээс цацлаа штт. Цацлаа штт бүгднийх нь. За, олоолах чинь 152 хүн гэж ш. Найс. Монголын түүхэд маш олон болтгоо гэдэг ба шүү. Тий. Ер нь тэгээд айгүй олол олсон л та яalt ч юу энэ жил л. Тэгсэн. Бараг нэг 5 мавн хүн л тоглодог ус. Тэгээд нэг нэг нэгэ олсон л та. Ер нь бол тоглолтдаг байсан юм билээ хүмүүс. Тэгтээ ерөөс ингэж хамт community болоогүй. Тий. Тэгээд өшөө яг тоглолтдаг яг ингээд career mod онлайнаар тоглолтдаг хүмүүс байхan бол манай bowlers цас нэгдэж болно шүү. Ерөөсө Bowlers гэж цөмөр нэг Монголын гоё том crew үсгчүүл тээ бас. Тэ. Тэгвэл гоё штэ бас. Тэ хэзээ нэгэн цагт өөрсдийн серверт болох ч юм блээ. Мөрөөдөхөд мөнгө төлөх юм биш. Play button ирсэн үү бро? Захиалсан үү бро гинэ? YouTube-ийн play button яриад нь. Мэдээгүй. Тэ байлаа чаалаа яа байхгүй байлаа чаалаа. За энэ дугуй могод хүмүүс ирээд манайх нь үгүй юу? Ямар хүмүүс ирчих гэх гээд наа. За стримийн эхний тоглолтод бол илт давуутаагаар бол одсон. За тийг сквад орж ирэх гэж байна да. Хөө тэр төв мөн ямар том төв бэ? Тэлми шиг харагдаадах юм. Биш үү? Аа яваад төглөө. Аа биш байх, биш байх. Шал өөр гараад ирсэн. Тэлмэн мэлмэнг орж ирэх юм бах гэж баярлалаа даа гэж би ч удаа. Тэлмэн одоо сонсож байгаа л байгаа да. Холбогдохгүй холбогдохгүй. Энжих нэг орсоор юу бичсэн бэ? Мэд. Чи Монгол дээр какой-то русский субтитры сделайте, пожалуйста, для бурятских слушателей на все слова понятнее. Ага, ну Спасибо за комментирует на меня. Ну, никогда не подумал, что
русские субтитры там. Ну, я буду подумать об этом. Спасибо. За, ёй. За, орд орс хэлээр яриагүй чи. Амар алдаатай ярьж штэ, бүтэхгүй. Сервер яаж Азаас Азаас өөр болоод байна гэнэ. А өөр сервер дээр тоглодог хүмүүстэй найз болоод тэгэл join дараад орно. Энэ хэдэг хажуу байдгүй. Байдгүй явах уу? Тэгэд. Хайчих уу? Хайчих үлээ. Харин тийм ээ. Энэ нэг цагт очих газаргүй юм тий. Энэ 11 10 дээр хоёр зогсч өгсөн байх. Нэг сольж үзэх юм уу? Харин тийм энэ манад очихгүй. Солиод нэмэр байх уу? Энэ хоёрыг ягаад хүн тоохгүй? Энтик. Нөгөө нь гайгүй хоёр юм байна шүү дээ. Тийм. Өөрөө зогсоод үзэх үү? Болохоо. Нэг лежендер дэр чинь энэ бодол нөгөө KF4 багт надруу. Спасибо бо. Оор гарт орсон шүү, оор гарт орсон шүү. Гинэ яха. Спасибо большое. Пожалуйста. А, сквад дэр зогсчихлаа. За, зогсчээ. Зогсчээ. Йоо, ингэйд. Гар зүхтаагаад ингэ тоглолт олдохгүй. Айгүй хэцүү. Тоглохгүй ингээд цол бол харчаад цухтаадаг. Хэцүү. Одоо тэ элит болчоор бүр тоглолт олдохгүй бах уу? Харин тий. Леженд 2 элиттэй. Энд тоглох юм бэ? Хэцүү л байна. Хайр цаг хугацаа болио л хөлгөө. Харин. За, орж хитэн гейм өгд юм уу гинэ? Зүгээр тоглоо. Тэгээ бити өгөөрэй зүгээр. Бараг авах гэж тоглоорэй. Зүгээр тоглох нь гоё шүү. Та гурвлоо эд явуулсан авч туслаа ч гэж. За, ямар нэртэй хүн бэ? Төрөөний би авч төө. Мөнхөө эмжээлсэн хүн байс юм уу юм болов? Явууллаа тахшиг бас харагдсан. За. Тийе. Уу, би үүсээд байд юм а гэж шүү. Хөөе бүр. Хөөе танаа сервер юм биш үү? Манай сервер биш үү? Мана гэх. Тэ мана сервер. Одоо бид гурав чи баг австрал сервер юм хүмүүс. Баян мөх амар төвшө ороод ирээр ороод ирээр авцсан шүү. Мөнхөө хэмжээл авцсан авцсан. За. Би стримээ дуусчаад авахгүй бол стрим зогсчихно. Паузлагч. Мишитгүй байгаа штэ. Ирж ордон. Бодолхтой. За харагдах. За харагд. Оо шидэхгүй 0. За окей окей. Уучлаарай ой. Юу гэж юм бэ ч тийм. Жиг урдас юм явахгүй штэ. Бана. Бана. Урдас гүгэд ороод иртээ. За ингээд за. Шууд аблчаач. Оо тигит. Асуудал. Би доор суучих. Хит хүлээсэн шүү те над чинь. Яанз. За байна. За би доор суучих. Та хоёр даблчих. Хоёр шитгэх үнтэйгийн одоо гор ингээ гарандаа энэ дэр. Э баро. Э яанз. Оо янз. Али оп. Уу чукана ту. Гой нэмэш авч шүү. Авцсан. Хоёул ингийн ашлаа штт. Алтчлаа. Аа. Аа, хацарсан. Аас ойрхон яваад шүү. 75. Засаа. Яан зэ? Байна. Тий 15. Миний энэ монгол бичгийг арай жолтчихжээ. Шуу гэхээр авч тавхаа сарагдчихгүй нөө. Энэ харагдчихгүй миний. Миний тэгтээ 70 гоё юу? Алтан зэ. Хамгаалсан. Миний урдаас явахгүй ингэч. Монголын газрын зэрэгтэй.
байна. Цац чи юу өрх? Боё. За 7 оноо илүү гарсан. Starboy ахын зургийг ажлын байрандаа тавьчи. Инста руу зурга саваарай гинүү. Ойлгосонгүй. За. Оо яанз. Оо яа житгүй яасан юм бэ? Миний амар хайлайтыг. Яг хүрээ. Ингээд хайлаа. Ёо ёо. Ёо. Ай яа. Аа, за энийг бол алдсан. Зя 5 оноо нэ хэлээтэй. Мэна. Яанз. Зя 8 оноо илүү гарсан. 15 7 хиснэс би нэг өнөөдөр юунд бүртгүүлээд энд нэг тэмцээн болж байгаа юм байна. Түкэн оо за тий тэгээд шагын дэсэн 10,000 долларын тэгээд PlayStation 5 оо за за тэгээд бүртгүүлчихлээ. Тэгээд юу гарлаа юм бэ лээ? Ёо амар юм их. Аа яа яа күкэ мэр юм лээ. А тий тэгэхэр өөр шүү. Өөрлөлтөө шал өөрлөлтөө. Тэгтээ зүгээр л нэг орчил яа дэ нэлгчд. Аа. Тэ штэ. Би бол гэтээ энэ карьер тоглосоноос quick game жоохон муутсан байлээ шүү. Ер нь quick game-ээр дээр D бит 2 тоглоод би нэг хожигдсан штэ. Тэ штэ. Би баяр хочдөг удаа. Ер нь бол тий. Тэ нэг хожигдсан. Тэ би өөрөө 2 бол хоцсон л доо. Гэтэ нэг хожигдсан бохоггүй. Би муутсан байгаа бохоггүй. Оо, самбралтчих. За миний буруу. My bad. Засчилт. Зүсчилт. Дос. Оо, яанц. Дос. Ногон. Зээ дос. Ногон. Цүнхэн тийртэй харагдаад байгаа юм. Цүнх гоё гоё штэ. Ундаа усаа хийц багч. Чин secret stuff-а хийцэн байгаа штэ. Дараагийн mixtape байгаа юу бро гинэ. Дараагийн mixtape-ийг 2K 22 дээр хийнэ. 22 дээр нэг л mixtape. Ер нь 2K тэр жилдээ гарсан 2K цааштай ер нь нэг л mixtape хийх бах уу? Хийж явах бах. Гэтэ сайн ста. Арай л материалаа эхлүүлсэн бэлээ. 6 цаг дэмчлэг үтсэн шүү дээ. Ёо. Амар байгаа шүү дээ. Харин тэгээд эхлээл амар нарийн үзэл за ингээд тийм сүултээ хүр. Ингээд орол. Яшиг шиг. За стрим снайпчад. Эхнээсээ цуглалаа да. Саки МНЖ. Ази номер 1, номер 2 гэдэг байгаа. Биш нөө шилдэг 5-1 холбогч. Юу гэсэн ч үг гэдэг. Ази шилдэг 5-1 холбогч. Юу гэсэн ч үг. Аа шилдэг 5 холбогчийн нэг юм байна шүү дээ. Тэгж хэлэх юм байна. За тэгээ инхүлэгтээ орж ирсэн байна. Инхүлэг шиг харагдаад байна мөн үү? Тийм байна. Инхүлэг байна. Инхүлэг ч бас эвгүй. Гана байна. Төв нь хий. Гана. Аль гана төвөр юм бэ шүү дээ. Брисбен гана. Оо за гацаагүй төв үзэх дээ. Яана. За окей. Гэтэ ганагийн төвийн оврол нь муу байгаа санагдаж байна. Гал гарах нь дээ. За стрим снайпчад орж ирсэн. Брисбен хотоос гана. Токиогоос тоглож байгаа Саки. Улаанбаатараас тоглож буй инхүлэг. За ингээ 6 Монгол хоорондоо тоглож байна. За тэгээ та бүхэн стримээ шеэрлэрээ. 6 Монгол хоорондоо үзчихэж шүү. Аа. Би нэрээ цолныхоо хувь мөвийг харахгүй яваад байгаа юм ба штт. Тэрийг нэрээ хэдэн үе болж чинь харья. За отож байгаа нэг стори хийхгүй бол. Оо шагаалтсан.
Нөгөө За Азийн Азийн том холбогчийн нэгийг Шарог нь болтолчлаа. Яса муухай бай бочи заавал тэгж л болохгүй тий. Ялч хөлтэй шагаан болторчлаа л да. Гэтэл манай Сэкигийн фоноос тоглож байгаа учраас манай сервер дээр тоглож байгаа учраас хоцрогдолтой байгаа. Ер нь одоо энэ талба дээр байгаа 6 хүний ганцхан хоцрогдолгүй нь бий л байна. Үгүй шүү дээ, гана хоцрогдолгүй байгаа шүү дээ. А тий гана нэр хоцрогдолтой. Айлын төв хоцрогдолгүй байгаа. За ороод гана. Аа байх. Айлаас тийг манай хасна. За. Yeah. Оо, дамжуулсан чинь буруутсан. За за. Зүгээр ээ, зүгээр зүгээр. Алдаага яах юм? Өөрт дахчих. За, 3-0-оор манай хоцож байгаа. Гэхдээ айлт бөмбөг байгаа. Айл бол манайхыг хоцохоор стрим снайп хийхээр орж ирсэн. Watch. Чикана ту. Зах дра орой мэн гэж. Орой мэн, орой мэн. Өнөөдөр тэгвэл 2 цаг стрим хийх юм шүү. За, яв яв. Ер нь жоох яваатах. Би ч одоо элит толчоод элит спиниг эргүүлнэ. Спин эргүүлээг байгаа. Сло наасан. Ногоо 20% дээрээс. Ногоо 20% контест төглөө шүүс. Оо, баг 200 үзэж штэ. Өөс зөндөө олон үзэж байгаа. За тэгээд стрим үзэж байгаа хүмүүс бүгдээр нь баярлалаа. Стримээ шеэрлээрэй, лайклаарай. Тэгээд дугаасаа дүрмээ мэдж байгаа үстэ те. Муухай коммент өчих юм бол бандуулна. Тийм болохоор муухай коммент өтивчээрэй. Шон сарлын цагаас request явуулчлаа. Хажуунаас жахарч болох болно штэ. Request дахиад явуул та. Friend request миний аккаунт руу. За, аль холбогч солигдсон? За, инхлэг бол бас манай бас боолсын сайн холбогчдын нэг ээ. Мондөг холбогчдын нэг. Аа, за. 25 cover. Залт балтын та нар сарж байгаа хаа. Энэ та өгөхгүй байсан байх шүү. Sorry гана. Sorry гана. Тинтний хүнийг хохирогч болгоо. Харин тийм уучлаарай гана. Энэ олон төмний нүдэн дээр байхгүй. Балкат болгосон доошлаарай. Өө, заас. Заа минь. Заа утас очилаа да. Тийә, саки бөмбөгөө буцаага авсаа. Али би залыг гэсэн бололтой. За бомбог гэлээ. За. За тэгээд эдит цолн төрхгөл үзэж тарж шүү. Бандууллаа өргөлтэй гэс бандуулцөө наач. Юу гэдэг вэ? Тэр ихтэй. Зүгээр зайлгцсан байсан. Тэр нүрийг зайлуулчихлаа. Оо. Гайтай нас тэ зүр стрим хийсэн гэдэг зайл гэдэг дуудлаа гайтай шатгаад хин нөрийг зайлэлцүү. Би бол өчгөө бандна. Аха. Ванга хийж гарахгүй. Хопа. Сиа сайхан самбравлаа. Дор. Уу, чигээр нь тү. Тэк оорсон. Класс клиний тэк оверта 6-8 бил дээр тоглож байгаа шүү би. А? Түр нөгөө харж болохгүй гэдэсэн хүн ягаараа над руу юугаа явуулаарэ? ПСН. Йоо ёо. Оо ёо. Оо ёо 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 ёо. Тя. Аа, Саки баг ингээд халт толон дуудаадсэн юм шүү. Манай серверийн гацаагүй хүнийг юу аваад. А тийм л юм байна л да, тийм байна. Тийм, баг тийм шүү. Тий. Гэтэ гана төвийн тоглогчоор бас арай туршлагаж байгаа байгаа хаа. Би бас тэгж бодож байна. Яг энэ байр эзэлт мэдэлт дээр бас жоохон харагдаад байна. Ц
Сайн. Гоё шидэл. Явц. Оо. Па. Одоо бот нэг л хоцгоод байгаа юм. Харин тий, энэ лоб нэг л болохгүй байна да. Би явуулдаг лоб 2 удаа дэвгэн даваалаа шүү дээ. Харин тий. 22 дээр л сквад дээр тавтли да гэж. Та backyard 2-ын шүүгч хийх үг нү? Backyard 2 болох юм. А за тэр талаар сайн мэдээлэл байхгүй шүү. Тийм асуулт тавьж байна. За за. И атлаш миний борош. Юу чугаано туу. Уу. Шрек центр тоглохгүй юм уу гэж. Цолоо хөрчөөд дрек центр явах баха. Уу. Парк дээр итгэнэ. Парк дээр итгэнэ. Гой анимаш авах баха. Элит болж байгаа юм чи. За манай стриминг оо би дөрөв алт. Манай стриминг хоёр модераторос орж ирсэн байна. За за. Зя. Явч. Чи дөрөв бат. За. За ки. И саки чинтар огор жидэд байгаа юм уу? За явсан байгаа наа. Ёо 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 ёо. Тоса. Sorry sorry. Я sorry sorry sorry. За манай хамт тоглосон гуравтаа бас тэгтээ баярлалаа нэрэ. Тийм баярлалаа. Манай Саки ин хүлэг ганаа гуравтаа баярлалаа. Тий. Сайхан тоглолоо. Шоу ах анимашн амар орлоо гэж. Тэглээ амар орлоо. Түгэ 22 юм уу 23 дээр Bowlers Family-д нэгдэх болно л гэж. Тэгэрээ. Одоо юугаа хүлээх хурдл хурдл. 22 ч одоо 9 сарын 10-нд нээлттэй хэлсэн шүү дээ. Тэ. 99.4. Зүт. 99.4. Цүрийн юг авсан шүү. Аа, friend request-ийг. Би бас 2 явуулсан үнийг авчлаа. Ямар ч хэл байсан. Баян мөнх мөнхөгийн request-ийг бас авсан. Одоо нэг би стрим хийж байгаа болохоор юу яахгүй надад нотификейшн ирэхгүй байгаа шүү. Реквест явуулж байгаа болохоор стрим ин цаад болдог учраас хаачтай. Баян мөхт над руу инвайт явуулаад байна шүү. Зүгээр шууд уцаа гаргаж ирээд join to юу гэд. За төвөө солиод ороод ирлээ те нөгөө горовч нөгөө хоёрч. Тэг ганагийн оронд саймыг аваад төвийн тоглогчоор одоо төвийн тоглогчоор солиод ороод ирлээ. Айсаа тоглох. За энэ төвүүд чи ер нь шинэ элитийн шанцыг үзье гэж байгаа юм байна. Айсаа явж үзье. Оо би төв биш вэ штэ. Point guard байсан биш. За айсаа явах гэж байгаа юм байна. Окей, окей. За за. Миний хамгаалт шинэ элитийн хамгаалтыг шалгах гэж байгаа юм байна л да. За, гурван холбогч. Орж ирлээ дээ. Бозок гэж. Зя. Оо, энэ удлаа. Энэ удлаа. Тэ төрөл өсөж. А зүгээр зүгээр. Баруун зүгт авч. Би зүүнд л та. Би саймаг авч. Тэгнэ. Uncle Brick. Айса, айса. За энэ чинь аюугүй тоглох гэдэг нөгөө. Магдгүй. Айса ч бас эвгүй шүү дээ. Айса ядаргаатай дээ шүү дээ. Гурын нөхгүй тоглочихвол бас нэг бодлоо. Тэмээч. Аа, над дээр тоглох гэж байна. Ой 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 сэвч чистэ. Барьцаа барьцаа. Алчин штэ. Парк хөдөлгөө хөдөлгөө. За, үсээ. Байхгүй шүү. Янзэ. За. За.
За хамгаалсан хамгаалсан. Чи өнкөрч бүкр за юу яаж багаад залж балаад алж штэ. Үй. Оо ёо ёо. Уу зур биний урд бүм гараа явчихлаа штэ. Хараа. За дахин хамгаалах хэрэгтэй болсон да. Эпик дээр явуулсан гинэ. Epic PS 2 холбогдохгүй шүү манайха. PC PlayStation 2. Ой, за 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 за. Авса. За 42. Айса эвгүй шүү. Ер нь боолерс дэмждэг гişүд байд юм уу гэнэ. Байхгүй байхгүй. Гэтэ ер нь октод бас миний стримиг үзтэн билээ. 5 аван хувийн нэмж байсан юм. Ууу чукана ту. Эргэлдэж байна да. За 6-2 4 онооны илүү. Ногоон. Ай ай. Амар шидчихнэ. Ганц шидэл ганц амын зэрэгтэй болгож байна. Доор айл жижиг жижиг байгаа болохоор би нөө засахгүй яваад байгаа шүү дээ боё. Уу. Бана. Амар лээ явчих. За нэг хамгаалт хэрэгтэй. За нэг хамгаалнаа. Ай. Уцтай холбогдох уу? Уцтай холбогдохгүй. Бид нар нөгөө PlayStation дээр тоглож байгаа шүү. Тэ. 3-р шидэлт байна аа. Баймартай. За буцаад 4 онооны илүү орсон. За кэтрикс. Аа, кэтрик орсон. Яа. Яа, шидэлцэж чинь да. И. За, орсон гэдэг. Яа. Хамгаалч, хамгаалч. Аа, хамгаалч яа. Цаа. Яа. Яа. За та тейк овер моор насцнач хэвчээ. Галзуурахаар шийтсэн биш. Засах уу? Оо яан зэ. Засах уу? Заслах тэрх үү? Яах ах зүүр зүүр. Зүүр үү? Айс эвч. За ер нь дип. Оо яан зэ. Холоос. Яан зэ. Тий, ер нь тол шүү. Хэн тийм стрим дээр снайп тулчих. Снайп дуул маргүй л байж таа бас. За яах гээд байна ач дэргэлдэж мэргэлдэл. Яа саки. Гороос та бороо орулж шүү саки. Марч. За 3. Удаа хүлээсэн шүү гинэ. Барилаа. Хүлээ хүлээл гэсэн дуучлаарэ. А за. Авца авца. Оо. Миний миний. А зүгээр. За хамгаалц хамгаалц ирсэн шүү. Европын шилдэг холбогч төрийн нэг, Азийн шилдэг холбогч төрийн нэг хоёр орж ирээ зүгээр. Трибл чигж гинэ. Хоёр сервер, хоёр кингуд орчих. Яа яа. За одоо надад ч 3 хамгаалц. 8 8 8 8. За харэ. Харэ харэ харэ. Доса. Дос. Яа. За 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 за. Яа. Госуулах гэж штэ бас. Штэ. Йой, стрим дээр госуулчих юм биш штэ л гэж бодлоо. Йой. Фейсбүүкээр ягаад стрим хийдэг юм бэ гинэ? Мэдхгүй одоохондоо зүгээр YouTube-ээр л хийж байгаа нөө PlayStation-ын цаанаас нь өгч байгаа боломжнд хэрэг байгаа.
Тэг яг тэ Facebook дээр хийх үү яах үү гэдэг дээр бодноо. Тэг одоохондоо сайн мэдэхгүй нь одоохондоо YouTube дээр л хийнэ. Би ер нь нахын хажуу суугаад коммент үүсгэж болтой юм билээ л гэж. Baller family хідэн гişüнтэй вэ? Залуу хараг 9.5% 50 60 боллоо. Гарцаа. Нэг тоглолт 0.1 хуваар нэмэгдэж байна. Тэгэхээр хожиход штэ. Тэгэхээр чи юу гэсүг юм? Тгээс 100% хүртэл 1000 тоглолт хийх гэсүг юм уу те? Тэ. Ахтар юм а. Зөндөө тоглосон байт юм байна тэгвэл. За дахиад орж ирж байна да. Хийхээ орж ирж байна. Солигдоол орж ирээд байна. Нэг MJL гэсэн нэртэй хүн л харагдлаа та тэнд. За тийм байна. Том нь. Тэр нь би нөгөө юу гэнэ авсан шүү дээ. Тий. А мөнхөө MJL гэсэн. Авж байна гэж. Хажуунаас нь харна гээгүй юм уу? Манай нэг эмэгтэйнээс таныг хоот хоолойтой царагч нь харчих юмсан гэж хэлий. Тэгэхэр нь би хэлсэн. Үздэг чи байтугай мод би царайг нь хараагүй байна. Фейсбુક дээр их хүн үзэх бах та. Яхаа тэгээд. Бас нэг амар замбрааг их хүн үзчихээр яг ойлгодог хүмүүс нь үзүүл гоё шүү дээ бас. Тийм ээ. Манай хамгаалах нь дэ төв эгээр дилээгөө. Зя. Мөнхөө имжээл гэдэг төвтэй. Имжээл. За. Ситис тоглож байгаа гэсэн шүү дээ. Мөнхөө имжил. Аа гацаагүй юм биш нэрэ. Хоёр гацаагүй. Тий. За. Явлаа та. Яа. Шинэ элити шанцыг үз. Шинэ элити шанцыг үз. Амар постэр хийлээ шүү. Оо. Йоо, ямар амар цэслэн YouTube cross-тэй хийчихв. Атлаш. Йоо, чи баха хоёр айлын хоёр хүн нь юугүй шүү. Гацаагүй шүү одоо. Тий, зүгээр. Мөнхөө гана хоёр шүү. Мөнхөө цог өрөөд ирж байгаа сте. Гэнти бүр амар шүү. Харт. За, мань горууч. Занч ч тээ. Аа би уг нь айлгсан шүү дээ. Занчжээ занчжээ. Заавал хоччих салал гэж багш. Уу унсаа. За. Найс. За. Хамгаалцгаа. Ганаа яг үнцэн биел дээр ороод ирсэн байна те. Тэ. И анкл брик. Анкл брик. Авсаа. Гана хацарсан. Янзы. Сяна маань ойлгуулсан. Бүгнээ сурдан байх уу чи? Аа ээ. Амар шидэж байна саки. Тэ саки сайжирсан байх шүү залт нь. Илт мэдэтгүй сайжирсан биш байгаа юм аа. Бана. Янзы. Ана ганас тэр болонгаас гүйж орж ирчих гээд л ш. За манай шак тэргүүтэ нөхдүү таагуур явт юм бол та. Бас нэг орж ирэх л бах та айг бол. Эх хөө. Араа тачил. Зүгээр зүгээр зүгээр. Ингээд авчиж болов уу? Тэ бас том битэд билд вэ шүү те. Заслаа мслаа амар орж штт. Энэ мөнхөөгийн билд. Барьчаад байгаа юм уу? Тэ барьчаад штт. Оо. Тэ. Би жоох урд туслах гээд өцгөө. Аа. Гой. Гой туссан. Аа. Амарсан. Түс. Аа.
Ай, хоцорчлоо, ялч хоцорчлоо. Хм. Ай, за дөрвөлжин дарж байна. Я. Миний Ой. хийчихвэл яа дээ? А. Аа гоштой. Янзэ. Я дараагийн баг бас Дараагийн скрин баг снайпч зарсан. дөө. Мэдгүй. Мэдгүй. Самбрас бомба гавлт. Алиюп. Аа, шалтцсан юу? Я. Гой. Гоё амгалт, гоё амгалт. Янзын шүү. Наа шидээ цаях тий. Яаж байгаа? Оо, хийчдэг ба Яа. штэ. Хис. Тийә. Одоо баг чи оноо авал хоч штэ үг тий. Тэ. Тэгвэн Зоноос. бодос бэм бэм. Зоноос бэна. Зэт. Бэна. Ски сайжилчихжээ. Залт нь бол Яа. ийлтийг бүжгэл Бүжгэлч, сайжирч. бүжгэлч. Бүжгээ зориулъя үзэгчтэй. Бүжгэлч. Аа. Хоёул адилхан юу юм биш та. Тий, адилхан бүжгтэй Энэ юм биш. шүү дээ. Эхлэл дээр ч гэсэн адилхан юм биш юм байл шүү дээ. Ингэдэг. Гараа ингэж өгдөг фийлгээ. За, хэдэн хувьтай болох нь вэ? За, overall нэмэг Тэгэхээр 97.3. Бид яаж хагаад энийг одоо юу яцсан бэ? 97 болтол нь буулгацсан юм бэ? Хинтээ тоглосон юм болоо. Аа тэр гол нь. Хөө 99.5 хэвээрээ нэмэгдээгүү. Сая. Яаж Тэгч тоглосон юм смарт болоо манай бэ? үзэгчдэд гоё да. Ямар ч юм байна. За дараагийн баг. Зачжсэнө болоод цанзахсан байна. Тий, яг нөгөө гурав нь хэвээр байлаа шүү дээ. За манай боолерсийнхэн бол биш байна. Өөр снайпч гэж байх уу? Боолерсоос өөр. Тов төлөвлөж байгаа л орчирч байгаа зүгээр. Тийм л байна. Оо, Вестбрук ба шүү дээ. Йоо, ямар амир өндөр юм. Бэкпэк, ямар ч амир бэк. Slasher, stretch playmaker. Slasher, stretch playmaker. Interior finisher гээд шийддэг декортой баг юм. Тийм л байх. За. Slasher нь ISF гэх юм биш үү? Slasher-ын хаяад PFG авчвал яах вэ шүү? Би доороо суучвал. Slasher-ын тэгтээ зүгээр орж ирж тоххох байх үү? Яах юм бол? За. За би энэ интерьер финишн хараат яваас хэр шидэх юм. Таны хиддээ өндөр нь хиддээ бүлд орж ирсэн. Энэ 6 энэ ой тэрийг хараагүй. Ех хүр. Ямар муха блокт л. Оо. За за би за. Хэмш. Амгас. Оо. За 2-0. За оноо алдчих эхэллээ шүү тоглолтыг. Гацаад байна аа гэж. Гацаа бол алга байх шүү. Интернетээ шалгаарай. Унагсан. Хөгшөө. 3-аас. 3-2. Наас шидтгэв юм уу? Мэдгүй. Энэ нэг 40 мөчтэй саарлал юм байна. Аа, ёо, өсөрчдөг байж. Хурдаас өсөрчдөг байж.
гаргалаа. Оо shit. Бой амгалт. Хаацсан да. Эмчихгүй шүү. Хамгаалцсан. Ой хаацсан да. Хаацсан да. Яа! Дахиад орох чинь. За ёой. Бах бах. Тийм биш үү? Али ёп. Зяа тав дөрөв. Таны тогтч чи өндөр хийдвэ гэнэ. 6 9 6 8 уу? 6 8. 6 8 аваад л орчихсон. Хамгаалсан. Аа тэнд. Авсаа. Nice. Авсаа. Янзэ. Янзэ. 7 4. Гишгч 2 оноо авчиж. За чи орж ирчихв. Энд гэхдээ 48 тэ ногоо юм биш үү на шарчаа. За. Хамгаалц. Янзэ. Явсаа. Али ёп. Нисина. Ёп. Син байтимаа гэдэг. Чи. 200 хүн үзчихсэн шүү. Хопа. Найс. Савса. Йоо. Ямар амар пас яваа бүр шууг. Йоо ёо. Энэ хотод. Найс. Дахиад. Аа яа гарц спайк. Гараас гарц. Янз. Оо янз зү. Гоёлт. Зя. Хот. Westbrook-ийн jersey үсэд Westbrook болохгүй гэж байгаа шүү дээ. Йоо! За яста ганган тохолдуудыг үзүүлж ин да үзэгчдээ. За шич. Оо, ногоор болчих. 48 таа ногоон байсан. Качаад нэг хийчих. Хоба. Аа, зөв байна яасан. Мэдчих чинь харин мэдээд байна. Танаа таав. Аа, 9-10 дээрөө. За, тусгач. За, тэг. Айзоо явах уу? Тэк овер та. Зүгээр. Заслантай л явчих. За. Ингээл бол. Янзээ. 16 дээрээс. За яача заслаа авч байгаа шидэх гэж байгаа юм ачаа. Энэ байхгүй. Байхгүй. Бүр. Аа ямар зү юм бэ? Оо моо. Моо чаар. Мач. Мэдээд яах вэ? Хэвчээ. Сэтгэл байгаад болтгоо гэдэг шиг. Мэдээд ч болтгоо юм гэсэн байл л да. Оо, хийлээ нэг. Хийлээ. 14, 18. Затлаа одоосч шүү. Шууд шидэд болгоч. Тэг гоо. Ой, чинь тоолоор ороод ирлээ шүү. Йоо! Нөхчлөс шууг юм. Тэглээ. Зи юм байна. Чи яалив? Халив хамаа гიშг хазаа гэдэг дуу өгд юм лээ ш тэр надад чи. Йоо! За минийх үнэ. За өгцөн шүү би. Миний дээрээс авчлаа. За, 3-аас. Ийхдээ тос хийв дээ та. Туса.
28 дээрээс ногоо. Багасаа сонсож ирсэн нэг байранд амьдрдаг гэдгээ мэдээд их баярлж хэлээ. Одоо бол танилуд болсон гэнэ төгс жаргал. За за. Танилцуулах юм шиг байна тэгвэл. Манай байрны юм шүү. Тий л шүү. Манай байрны дүүнэр хэл нэг юм байлгүй. Багасаа сонсож ирсэлөө жихтэйгээ нэг зурга даруулчих юмсан гэж. Өө тэг энэ тэр тааралтгаараа тэг би боломжтой бол тэг зураг мурган дээр нэг татгалцдаг уу штэ. За хэдөө болох нь харцгаая. Төрөө бол бүр хөдлөөгүй шүү дээ. За 99.7 2% өвсөн шүү. 0.2-оор. 99.7%. За 100% болоод тэгээд элит цолонд хүрэх гэж байна. Яа. За дараагийн снайперчд орж ирлээ. Ана Саки. Ариа юу гэнэ вэ? Яа яа эдгэр чист ростроос хэлээд ара ара дагуулад ирээд байгаа юм шүү. Нэг нэгээр нь 10 тавьчихад байгаа юм шүү. Чанаржуулаад чанаржуулаад байгаа юм. Нөө цаад чин нэг гар элит төрөх гэт наа чожи гэдэг. Хич байгаа юм байна. За бүжиглчи. За тэгье. Э би ч шал тэлсэнлэн за яхаа. Бараг. Чи голтон зогсоодыг гоцлол хийчих واخ. Шоо яг гоцолчих бах. Саки бүр шартай маал гэж. Ариа энэ до 43 юу периметр вэ яа. Айзол болохны бас. Энд бас айзол энэ. Суперстарын 3 мур бас нөгөөтг нь. Вэгвэ вэгвэ. Аа, боётер ингээд. Голд нь манай шуу гоцолж байгаа шүү ганцаараа. Монгол гэсэн те Монгол гэсэн Монгол омогшлон харуулж тийм ээ бид бол эцэг чинь гэсэн удам аа. За тэнгууд нь битэр хоёрдсан биелгээ хийж байгаа байхгүй. Энэ 2K тоглоомн дээр чи бид нар чи эх орноо сурталчилж байна ойлгож байна уу та нар? За тэгтэй гэдэг аялалч уучлаа яамнаас мөнгө төгрөг авсан юм байхгүй шүү. Тэр гэж юм бол байхгүй. Тэ, лок нь гацаагүй юу те? Тэ, лок нь гацаагүй, гана нь гацаагүй. Аса. Яй. Аа, зөөм бэн, зөөм бэн. За. За, лок нь ирсэн. Нэг лок аваад ирсэн. Оо, би ингэ зөксч. Алдчих юм уу? Өө хөлтэй шүү дээ. За зүгүр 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 хамгаалч шүү дээ. Наа чи хэр шиддэг периметр вэ? Мэд 49 ногоо. Ногоо эн чи шиднэ. Анаа хэд гэж байна? 63 ногоо. Юу сэки. Зурж ин да. Амар амар. Явца. Мач. Найс. Орт орж иржээ л гэж. Харин тийм байна. Тийм байна, тийм байна. Яг хөр хожиг ороод ирчихлээ. Оо Янзы. Янзы. Амжилт хүсье. Өшөө гоё юм хийгээрэй гэж. Би одоо байгаа гоё юмнуудаа л хийж болох уу? Дахиж гоё юм хийхгүйгээр. Лал, тоглосон тоглосон. Яг гоё юм муухай гэж мэдхгүй, хийж байгаа юмнууд байгаа байгаа. Тэгээд гоё муухай гэдэг нь хүмүүстээ өөрсдөө мэдхгүй л хөтэй. Хийж байгаа юмнууд бол байгаа. Тийе 18. 2 оноо манайх хэлээ. Аа ямар амар амгалт. Оо гой авцсан. Ой
Ёо, энэ төвн зөте дальчихан л үсэрч байна. Тэр нэг ажиллаадах юм. Локно. Анкл Брикер орсон шидэлтэй алдсан шүү. Авсан. Хоп. Ой, пас. Ёо, битүүлээ. Хитүү хайлаа тавьчих юм аа нэрэ. Тийш дээ, илитлэх гэж байгаа юм чи. Хамгийн гагад тохтуудаал үзүүлнэ шүү дээ. Одоо тэг ер нь бол 2K21 дээр ахиж ер нь стрим хийхгүй бах. Хийвэл 2K22 дээр хийж эхлэх бах. Тийм болохоор энэ миний 2K21 дээр хийж байгаа сүүлийн стрим тэгэхээр та бүхэн сайн үзэж аваарай. Аха. Шеэрлэрээ тэгээд. Уу, чигэнэ дүү. Шоу тайм орсон. Зие. 11, 14, 3 оноо илүү. Аа, Зие 14, 13. Ай. А арта гаргасан шийдсэн. Антаа гаргачихсан Аа, да. яа. Сахи амир байна. За, тэнцвэлсэн ш. Ямар ч юм битээ энэ залуу гэж. Е! Ийм байт юм уу? Болтгүй юм уу? Сайн гоцоо гонцсон баха. Хүүе. Е хүүе. Дондгүй шүү. Тэк овер мовертаа ондохгүй шүү. Юу болж байна те? Яана. Зя хамгаалахгүй бол ч тийм болохоо байлаа шүү. Оо янз. Оо янз. За гоё шүү. За гоё. Хоёр гоё тасалт хийлээ шүү боё. Яа. Наамирэ. Аамирэ, наамирэ. Шууд орчрох. Айзевч. За. Бага, бага. Йоо, байна, тийм байна, байна. Байна, байна, байна. Зя. Болч. Наа ирч юм уу алдахгүй шүү юу. Тий, одоо даймертэй. Даймертэй. Айдлын дагаж арахгүй болох. За хамгаалсаа гоё. Янз. Яа, ямар зүйл байна? Тасчих шүү. Яа, зүйл байна, зүйл байна. Тасчих шүү. Нэгээр ажилт байж байгаа гэж хэлсэн. Тэгээ бараг л. Тийм. Найдвартай дээр гээд. Яв яв, шууд. Ее алтцсан. Дуусах. Шубу. Шубу. Дуусаа. Ёо. Ямар чухал юм алтчих байна бисээ. Аа. Хиний аавра амар орч шít. Ганагийн аавра. Ки зүгээр алч байна. Ки үлч. Амар. Амар. За ёсто гой гой тоглолтууд үзчихсэн шүү яг өнөөдөр стрим үзэж байгаа хүмүүс. Яг да снайп хийж байгаа гарууд чинь жинкнээсээ бүр яг хочих гээд байна. А жинкнээсээ юу гэсэн ч үгүй. Худлаа худлаа хочих гэж юу ч байдгүй те. Яас үзэж тарч байна, үзэж тарч байна. Амар байна. Манай талбай шатсан болов. Манайх эндээсээ үрд хөдлөг үтэрнэ. Хөдлөг байгаа дээр. Нэрэл гал гарч ба харья. Я 99.7 хэвээрээ. 99.7, 0.3% дутуу шүү. Хэд хэд л хат. Шатчихжээ штэ. Манай талбайч. Оо, шатсан байна. Тэр чинь. Аа, 5 гейм стрик хийцэн 3 бачка. Снайпчтийнхаа хүчээр. Тэрээс яг зүгээр гаруутаа тоглоё юусан бол ингэж тоглолт олдохгүй л дээ цухтаагаад. Цухтаагаад. Сая ихний тоглолтоо яаж амир болоо. Тийм зүхтаалхсаар байгаа нэг. Чи яхас мох мох аюм хийн гэж байхгүй хаа л гэж. Оо тий, ер нь цаа чи хичээмтгий.
хичээнэ. За дахиад орж ирсэн нөгөө горвч. За ер нь барчсан л гээд байна да. Ер нь үзэн л гээд байна да. Үзэн л гээд байгаа. Таамаг л гээд байна да. Багтж байгаа, багтж байгаа. Заа ч юм. Ер нь 7-оос 5 мог 17 8 оноо аваад байгаа юм чинь. Түгэй 21 дээр пас өгөөд хүн чинь буцаад пас өгөөд тэр нь оноо болчоод пас ассист болох уу гэнэ болно шүү. Бөмбөгч хоёр шилжүүл гэсэн үг шүү дээ. Тэгвэл пас ассист орно орно. Танаа баг хожигдно гэж байдг юм уу? Бага бага бас хаяа хожигдт юм уу? Хаяа удаан тоглож ин дээ. Зя. Зя. Даша. Матч. Зя. Гой тохолтоор хэлсэн шүү. Аа, хоёр юм дисч. Яа. Алиюп. Алиюп. Хоёрыг нөгөөд яа чи хийж байгаа юм байна да, альч баг. Тийм шүү. Шоу дабл тат. Мин хий юм болоо энэ. Периметр нь. Гадаа төв бол эдгэртээ нэг олоорахгүй бах. Тийм тий. Танихгүй юм бол. Аа, хоёр оноо аваад байна. Нэг тасалч чинь нэг зогсооч чинь гэж үзэж байгаа юм байл хөө тий. Оо, миний шидэлтүүд яагаан унахгүй байгаа юм бэ? Аа, гоё шүү. Засах уу? Засах уу? Гайгүй юу? Тий. Содраад байна л да уг нь бол. Тий. Шидэлт унахгүй л. Унахгүй, унахгүй гэдэг. Аа, засчлаа. Миний хэл хүлээчдэг ч. Аа, яа. За, хэвээр. Наарт. Ортой, ноортой. Йоо, за байсаа тэгээ. Яа, толоо толоо. Ганцхан зогсооч шүү дээ. Өгч болохоор вирус олдохгүй байгаа шүү дээ. Будагруугаа. Зээ. Гэхдээ угаасаа наач сахиж шууд өгнө. Тий. Манайх ч гэсэн одоо гурвлуугаа явчих. Ай шиг. Байна. Янз. Хоёрын нөгөө л. Хоёрын нөгөө л өөрөстэй 3 авчи. 3 авна гэж хэлсэн та. Нэг урд нь гараад очиж солиосон ч болно шүү дээ. Нэг л зогсооч болох гэдэг. За, 4 секунд ч. Амгаса. Гоё. Гоё. Гоё юм балт. Матч. Яа. Периметр. За над дээр залах гэж байгаа бах та. Аагүй байна. Залах. Периметрээр наваг хамгаалаад миний төвийг харин жоохон басаадах шиг байна. Элит арах гэж байгаа ч юм. Элит арах гэж байгаа төвийг. За дундаас шидэг. Янзы. Дундаас л оног нь хүчнэ. Авс авс. За гоё шүү. За
доор сахи дээр зүгээр мач зүгээр тоглосон шүү дээ. Одоо манайх хоёр авчихв зүгээр. Одоо хідээ авсан ч болно дөө. Аа, шоугийн фэн ороод ирчих. Соноо иншүүл гэж. Яа юм жас. Йоо. Та бэлта. Тийм хийхгүй. Таки юу вэ? Тэг коврас оч. За 16. Арта зөксөцсөн. Аа гай. Авса. Юу. Янзэ. За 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 за. 19-с 18 ирсэн юм байна. Нугалцсан юм биш үү? Шидлээ. Аа яа. Амир өнөсгэ. Мундаг байна, мундаг. Бана. Уу, тос. Бана. Яа, бана. Цан бүүсний рекламны зурган дээр тий. Мөн мөн. Өөрийнх нь зураг тэгж яадаг баг. Реклам дээр гэн тэр артлын самбар дээр гардаг. Тоглож байгаа хүнийх нь. Леженүүдийн зураг хаана гардаг гэлээ? Леженд болохоор. Энэ яг зөмөр ингээд ард байгаа шүү дээ. Аа, за энэ рекламны самбарын орд. Тий. Одоо яг тэнд харагдаж байгаа тэр. Хм. Лооны ажилтны зураг самбар. Энэ хамгийн анхны тоглосон кино нарны төмөн үү гэж чинь. Биш үү, 7 сарын нэг. 99.8%. За 0.2% дутуу. За гоё. Элит боллоо одоо найз оо. Чи тэ юу болж байна? Орлоо, орлоо, орлоо. Арай үгүй ч дээ. За одоо тоглолт одоо арай олдохгүй л гээд тий. Тийм ба. Орно гэж наар. Хүй орох. Гоч штт. Гүү юу? Гүү юм болов? Яг ч амбал. Мэдг. Хажуутли 21 зургаар орчих уу? Тэгвэл тэг. Яв яв. За тэг. Бой бой. За тэг. 21 зургаар авчих. Мэддэг. Ана нөө шак тэргуутэ сквадын хайцсан юм бол. Мэдг. Тоглохгүй, тоглохгүй л байна. Загвал юм байна л да. Амраа маа тийхтэй тэ. За, би бас юу ячаад ирээ. 0 орчод ирээ. За. За. За ямар шоу гараад байна. Тэр гейм ширгээд идэг яад юм шоу. Юу гэж ширлэх юм бол дүрсийн ширлэх юм уу эсвэл бүр тоглоомын ширлэл тоглох гэж байгаа юм бол PlayStation дээр тоглоомын ширлээд одоо жишээ нь хүмүүс тэгээд ширлээд идэв. Болно болно. Нэг нь primary олгоод зэрсэн active болгоод тэгээд нөгөөх нь юу яагаад хоёр өөр аккаунт үү? Тэ. Хоёр өөр аккаунтар, нэг тоглоомын хоёр өөр аккаунтар гэсэн үг. Юу яриад байгаа юм бэ? Тэ. Чи нөө шэйр. Яг нь Wait-д юугаар шэйрлж тийм үү гэж бодоод түгэе. Аа. А Wait таар нийлээд голдоо авчихлаа шүү дээ. Тэ, болно тэ. Болно. Ах цаа чинь ч нэг тоглохгүй болохоор ахгүй л дээ. Зүгээр бийг болон цаадхан ч яагаад өгчихье гээд. Шэрийгэд өчгийг. Тий. Тэгээ цаа чи өөрөө орж ирээд хаяа тоглохоор яана. Аа яа, ямар зү юм байна. Оо тэрийг би дараа нь тэгж агаад яг тохиргоонуудыг зараад. За тэгээр. Гэхдээ би одоо фри ордер хийчихлээ байхгүй юу? Хамаг хамаг.
Үгүй энэ гадаач ч одоо юу болоод байна? Харин Шицээ. Энэ талбайг монголчуудаараа дүүргүүл алах юм шүү. Ой. Савса. Мач. Зүгээр дээрээс л яваад байна. Зүгээр. Аймар. Стрим дээр дандаа гоё тохтуудаа үзүүлж. За за за. Хот хот. Ой. Ёо, ёо, ёо. Ар цакио гэхэд тийм болчихгүй. Гадаа хийчихвэл гадаа саки ирчих хүлээж ийн үг нэ. Саки одоо хочжиж санаа амрах юм бах та. Ёо. Хочихгүй бол нойр нь хөрөхгүй нэ сакигээ. Тэрүүч их амар их хэлсэн л дээ. Тэгсэн тэгсэн. Тэгсэн тэгсэн. Хочингаа л. Гэтэл саки бид горыг стрим хийж мдэггүй л дээ. Тийм бах та. Тэгэл яг гоё сквад гэж нэг юм хэлсэн шүү дээ. Мдээгүй мөртлөө. Йоо. Ийм үхэж ш нь. Хөө тэнд нөхөр газар хэлчихсэн. Аимшигтай тоглолт. Оо би энэ бас минийх. Минийх, минийх, минийх. Зээ. Бана. Бана. Нэг сос идээр орсон. Юу гэж татаа өрөө? Аа, ээл хоёр ич. Тийх энэ дээ. За за. Нэг нь хашиж өгч ин. Тэгээ кач хийчих санаа. Ямар хол оч. Одоо дамжуул. Тэгээ кач хий. Энэ арай шидэх баха. Шидэхгүй шидэх. Яаж аимшгүйгээр шидэж байна. Хараад ахчихна улаан цагаан. Тэ, улаан цагаан хараад ахчих. Арай ч тийм биш болохгүй шүү дээ. Уу. Наа. Тэр корасачи. 17-с Ягча. Тэ сая хөөрхөн л очсон байсан баг ягча. Тий. Өрсөлдөгч нэрөө. Чолоо баг. Чигтэй ахшиг байсан шүү дээ. Аа тий. Яа. За сайн байцгаана уу Сэки байна. Одоо аалан ч гэшиг. Йоо. YouTube дээр тэгэж орж ич шүү дээ. Йоо. Тий биш. Тим комент чицсэн байх шүү дээ. Эмэр юм би. За таалах нь дээ. Тэ. Али оп. Йоо. За гоё шүү. Танаа. За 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 одоо алуул ээ да. За одоо алуул ээ да. Алахар одоо. Сакиг ирч байгаа юм бол. Юу яасан? Бүр амлж ш тэ. Стрим үзэгчдэд ам гарч ш тэ. Бүр одоо алнаа. Одоо харж та нар гээд. Амлж авч байгаа л босхон дээ надад горыг. Гой гейм үзэхтэй л гэж. Яг зөв. Ростро сэлсэн баг та цаадалч яасан юм бол. Тийм мэдгүй. Алан тал нэг айдл зүгээр. Одоо хамгийн том боосоо дагуулж ирсэн юм болоо. 93.8 уу? Олоо юу? Гөө харсангүй штэ. За бачаа стрим дээрээ сарчаа. Цуралд дуудаад байсан хүмүүсээрээ орж шүү гинэ. Яа яа. За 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 за. Сайн жигкэн биш байсан байл та. Тэгвэл зөв зөв. Одоо яг үндсэн юугаараа бүрэлдэхүүнээр орж ирж байгаа юм биш. За гоо юм болох нэ л гэж. За алаа алаа. Амраа санаачилсан л гэж. 93.8 гэж. Аа ц ц ц. Мараги хийчих ажилла. За за за. За амрал юм байна зү те. Жижигээр орж ирж байна бүгд ээ.
За амра цоогийн Азийн шилдэг тоглогч нараар Яа хэлчихлээ те. яа яа Шигшиогийн 3 нь орж ирлээ те. яа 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 эвгүй эвгүй Элит эвгүй 2, элит 2, элит 2, 3 элит 2. яа За за яа за. яа Утгаараа стрим снайп хийхэндээ. За манайха дабл яа диспант. За бүгд дээр W W win win win. За аимшигтай багтаа тоглох нь дээ одоо. Цоогийн төв дээр байсан уу те? Цоогийн чинь төвдөө бас ивгүй. Тя. Байна. Байна. Табаш. Янзэ. А, цог чи шидтив стрэч юм биш үү? Айзо юм байна. 64-т ногоон бэр. За зүгүр зүгүр. Хальт 2 өгөөд нөхөл нөхөл өөртөө угаасаа 3 аим авна. өгөхгүй дээ. Янзэ. Тэгээд 6 секунд. Унагсан да. Аа яа яа яа. Унагсан да. Эгөө эгөө эгөө. За гоё За шүү. задлаа. Явсан. Байна. Байна. Nice. Янзы. Хэрэгтэй За үед одоо үнээр утгаараа манайхан санагдлаа. W одоо болно шүү. Ямар амар спам чинь. Ее цай өгчлөө өгнөх. Аа гоё. Оо гоё гоё. Оо гоё гоё гоё. Гоё гоё. Йоо. Йоо. Хоёрын шууд өгчээр байхаа. Тэгээ харин тийм минийх минийх. Айлч юм бол ер нь азаар л алах 3 алтан да. Азаар л амар шиддэг хүмүүс. Оо цац. Яа. Янзэ. Хамгаалсан. Хаса. Авсаа. Янзэ. Гоё шүү. Шог минь яаж барах вдэ л гэж чинь. За, айлын холбогд солигдсон. Амраа холбогдсон. Бити бити. Би талцгаач. Ээ хүмүүрээ, за минийх үнэ. Ялч шиг хэтэлчлээ. Хопа. Наа. Хоёр навлаа. 14 8. За одоо шидвэлхгүй. Аа яа. Аа яа яа. Яа. Хайр пасаа дэвч шүү. Хаа да да да. Тактик хэрэгжилж шүү. Аа, мисмач хийж байгаа, мэдж байгаа. Бана. Янзэ. Гацаасан. Зя 7 ононы илүү. Шуу яг энэ дэр үлдэх юм амраа дэр. Уу. Наазаа юм шүү. Яг дриблдэхгүй. Албар салгаад байгаа юм уу? Биш биш. За. Яа, тэгэл энэ өөрөөчдөг. За би амраа дээр өсчихдөг. Амрааг би яаж дахчих. Дахгүй ч гэсэн. Манго барахгүй байвал би орж алахас гинэ. За, зёо ёо. Их л олон үн зануулж өгдөө одоо яанаа ч удаа. Дигчи дигчи. Аа, миний хүн би очиж.
Аа. 16 20. Утгаараа стрим снап хийж байна манайха. Оссо. Уу, чугана ту би чи зүсэд ороод ирлээ балкат миний ту. Аа. Яр Чи аймар та ийлээ. хизээ тоглох вэ гинэ? Чи та тав би одоо нэг юу очина? Нэг за нэг 14 хоногийн дараагаас тоглох واخа. Би одоо нэг тийш явчаад ирэн тэгж байгаа л. Чи та Дирингис тав тоглох сарони доо. ис гинэ. Элит орох зам дардан байхгүй нэ гинэ. Яа на харин тийм ээ. Харин тий одоо угаасаа энэ амьдралд амархан юм гэж юу аах вэ? Энэ амьдралд амархан юм одоо энэ амьдралд бүх юм амархан байсан болвол юу болох байсан бэ? Тэр чиг. За хэдүү болох наратах. 99.9. За нэг тоглолт. Нэг тоглолтын дараа элит болох нь дээ. За элитийн тоглолт одоо эхлэх гэж байна. Скуад ороод ирчихсэн байна шүү дээ. Түрүүний 3. Үгүй, өөр 3 байна. Өөр 3 байна. Нэтхгүй 3 юм шүү. Манайхан биш Тийм юм байна. шүү. Танихгүй 3. Манайхан биш биш. Тийм байна. Тэгээ манай Айлхийн дэнд сахи хэлж байгаа юу гинэ? байхгүй байхгүй. Би өөрөө одоо зөвөрд явчихад тэр хэл тавар хийсэн юм байна. Бүгд айлын тэмдэглэл байгаа шүү дээ. Айлын тэмдэглэл гээд. Тийм үү. Зя. Шоу агаад элит изи штэ гинэ. Аа. Аа яа. Шоугийн номер 1 фэнэрээ. Зя Манай ингэ шоу болсон. хийдэг Цөмсө шоу бэлтгэл тоглох гоё. гэдэг. Стори юм сторигоо хийн. Монголчууд Мичлэг хийж гэхээр явна. шидэлт ирдгүй. Монголчууд тийм. Манайх бол ер нь булангуудаа нэх хайдаг юм дөө. Ер нь аль нь Тий, ер нь бол. Тий. Яг л яс л авна. Тэгээд тоглодог PlayStation дээр тоглодог хүмүүсээ бол эртхэн шиг боолдерс нэг дээрээ. Тэгээд чи боолдерст орсоор ур чадвар юм чи амар сайжрэн шүү. Зарим хүмүүс нэг сайжрж байгаа л нийлээгээ байгаад хэт юм бэлээ. Харин тий. Байна. Одоо 2022 эхлэн бүх юм шинээр эхлэн тэгээд хамт байвал уг нь бүр амар байна да. Ямаа хурдан сурна, хурдан мэднэ. Хурдан лаг тоглодог болно. Өө ин авчдаг шүү. Тий. Ер нь бол тэгээд хамгаалц. Community-гүү ганцаараа явхаар ер нь бол хожих бол үнэхээр хэцүү дээ. Яг ингээ өөр юм багтаа болоод ингээд яг юм family-тэй болох юм бол угаасаа хамаагүй илүү хурчиж өөрөө хурдан сайжрна, ихч хожно тэгэл. Баггүй. Тэгэд завгүй амьдралын хажуугаар нэг жоохон тоглож ийж битүү хожигдоод байл тэгээ онцгой шүү дээ. Тэ. Кайф авах гэж орж ирээд өө. Тий, кайф авах гэж орж ирж дээ. Стресстэй гараад яваад байл. Тийм ээ. Одоо манайхан бол ерөөхдөө бүгд ур чадварын хувьд бол бүгд сайжирсан дөө. Шидлээ. Авсаа. Йоо, дээрсэн. Дээрсэн аа. Дээрсэн. Уг нь easy game ба шүү. Битүү лоб өгч байгаа зүй ачвал яах вэ? Энд дээр хурч юм шүү л гэж. Хурчих واخо гэсэн. Манай мо хоёр модератор бас байгаа юм биш үү? Манай үнэ чинь ёо 10 зүүн гарууд минь. Амар амар тоглолт хийж байна да. Йоо. Уу. Алий гэж байгаа юм байна л гэж. Алий гэж байгаа юм байна урд. Сакэ ингэж алт юм биш үү? Сакэ үдчихэд ингэж алт юм биш үү? Дараагийн гейм зөксөж шлээ сат чи. Одоо манай 100% дээр орж ирэхээ даамбах та. Тийм байдаг. Шинэ элитийг авах гэж байгаа юм байна. Энийний дараа элитийг шүү дээ. Йоо! Аимшигтай. Төв нэр готорж байгаа байха. Яанаа л гэж бодож байгаа. Юу руу намайг дагуулж ороод ирвэ гэж байгаа зү. Нэг хүн хоёр найзаа чирээд лобби үсгээ тоглол ерөнхийдөө easy санагдаад байгаа шүү дээ. А зат бас тийм бол биш шүү.
Гүр яг бид эдийг харахад ингээд амархан харагдаад байгаа боловч яг үнэндээ тийм биш шүү. Яг өөрөө joystick бариад яг талбай дээр гараад тоглох чинь бол шал өөр асуудал шүү. Манайха яг тэгж нөгөө стрим үзэж байгаад ороод ирчихэнгүүд аа ингээд амархан гэж бодчихсон юм. Тийм амархан гэж бодчихсон юм шүү. Тэгээд яг өөрсдөө угаасаа тэгээд joystick бариад тоглохоор тэгээд хүмүүс яг одоо ингээд заа хүмүүсээ миний дэлгэц рүү орж байгаа. Хүмүүс ингэж төсөөлдөг байхгүй. Ингээл хоччих гэж боддог байхгүй. Манай сагаас юм дээр доогуур ингэж идэг байхгүй. Оо. Тий, амархан бол биш шүү зүгээр. Жохон амархан харагдуулаад байгаа болохоос шүү. Авсаа. Малч байна. Авсаа. Самбарт бол алж байна. Багсаа. Йоо! Багсаа. Аа алгач. За хах. 48. Дингүч 4 5 хоногийн өмнөөс тоглож эхэлж байгаа маа Minecraft mod дээр замины замын сууж байгаа. Ингиж тоглож болдгоо болно штэ. Хамаа Minecraft чинь яг юу ч нэг хамаагүй. Угасаа. Тий. Угасаа замид сууж. Neighborhood Minecraft 2 чинь хоёр өөр юу аахгүй. Оо цаг билгэж. За 100% болцсон баха. Энийний дараачих дээр арах. Гэчөө. Тэглэ. Энийн дараагийн хтаар л. Оо тийм байна, энэ биш байна те. Болчлоо, тийм байна. Авсангу. За, энийн дараагийн хтаар хүрэх нэ. Оох юм мод үнтэй юм уу? Үнэ хэлчих шууд авъя л гэж. Шууд авах юм. Энд 100 болоод нэг зогсчиход байдаг үлээ. Тий. Харин тийм ингээд. Аа, тийм 100 болоод нэг зогсдог. Үгүй 99.9 болсон. Одоо 100 болох байха. Харин тийм 100 болоод нэг зогсоод тэгээд л орно да. За манай дээр таарэ. За 100 болсон. 100% бол болсон. Заавал 99 оверлтаа болж байгаа тоглох хэрэгтэй. Үгүй үгүй. Зүгээр яг хуу 99 болох юм бол чамд илүү тоглоход амар л гэсэн үг л дээ. Хурд морт чинь яг бусад талбай дээр байгаа хүмүүс ихтэй дөхөж очих учраас. Хурд тамга. Тэгээ байжаа цуглуул. Хамгийн гол нь байжаа цуглуулад орч тоглосон дэр. Секрет старт дууссан шүү. За дахиад ороод ирлээ те. Амра. Саки цоги. Дахиад алдаг сквадараа ороод ирлээ те. За чи одоо хожигдчих можигдчих. Элит орч мормооргүй шүү. За манай нэг дабл ю. Дабл ю. Манай энэ эсрэг багийн цолыг бас манай стрим үзэж байгаа хүмүүс харж байгаа бах. Бүгд элитүүд эднэр. Бүтээр элитүүд хоёрлоо орцсон болсоо. Одоо нэг леженд, дөрвөн элит, нэг суперстар байна. Гэхдээ тэр суперстар энэ тоглолтоор элит болох боломжтой. Гэхдээ энэ тоглолтод хожих хэрэгтэй. Тэгээ манайхан бүгдээрээ одоо W үсэг спам дараа хэдий багийг хожие. Манайгаар өчн баг элитийн 3 руу төгсөж байгаа болсоо даа шүү. Тий, цаогч нилэн төгсөн шүү дээ. Задлаа. Болохгүй нь. Оо янзээ. Хари гоёо. Болохгүй байгаа юм их хүчлээд яах вэ? Болчлоо шүү дээ. За үлдчих үлдчих. Үлдчих үлдчих. Амра VS шоу. Яа гоё шүү. Янзээ. За одоо манайх спама төр болоорой. Арай амир байд гэж. Тий, арай амир байна. За онсаа. Янзы. Онсаа. Чими чими исе. Йоо ээ хамгаал л та. Үлгцэн. Аа ээ. Хөлбөр юм уу та? Фарк. Зүйлээ тэглэв те. Ортон байх хэвээр. Яхуурэ. Яас. Вач. Ямар ч юм байна. Араас чэл таагүй. Аа, цоогд нэг блокт болох болсон болсон. Их талчсан би. Манах 3-ыг нөхөх гээш.
2-ын хүчигч. Хоёул ингэ зассан да. Баяртай. 2-1 хоёул ингэ зассан да. Зя. За тэгээ энэ тоглолтод хожуул бараг элит болчих байхаа. Та хоч хол болоогүй байна. Эсрэг баг эвгүй байна. Энэ үу Ясиби. Би бүр зүгээр л засаан төвсөн штэ. Өөр иш тийш хөдлөөг штэ. Come on, шүгчээ. Ойдо. Я. За. Сая хамгаалах шиг харагдсан штэ. Янц. Аа. Та би 3 дээр нь бол дагчих واخа. Тий 2 оноо илүү манах. За. Яа. Тау. За амраг амар шидэлтэй лээ. За амар элит оруулахгүй нэ. Ех хүрээ. Одоо. Матч. Яа, хоёр гусулчлаа шүү. Хоёр тон нар дагаж гүйх байх штэ. Манайд ер нь ихтэй 3 оноо хэрэгтэй юм ба штэ те. Янзы. За гаш. За нэг зөксөч. За, дондаа нөхчихч. Очхоор яг паслаад 3 оноо алдчих. Шууд авч. Тэглэхгүй авах. Юм үзэг юм шиг. Даблт хорлтлог хийлээ. За, одоо 3 оноо авах гэж л үзэн дээ. Одоо намайг унгаан л гэж хэлэх хөлтэй. Гой хамгаалч гойж энэ да. Гойштэй гой хамгаалсан шүү. Яа, ай 3 дугаар шүтсэн шүтсэн. Янз. Одоо л 2 оноо авах болно шүү дээ манайх. Хүч авчлаа. Авчилт. Мач. За манайх хийх 2 болсон. За хийх төрсөн баха. Сторим сторого хий да. Аа я цаг үсээ. Зя ингээд элит цолн төрлөө. Монголын 8 дахь элит цолн төрлөө да. Монголын 8 дахь элит. За. За баяр хүргье. Баярлаа, баярлаа, баярлаа. За ингээд элит цолн төртөл стримтэй стримгүй хамт байсан бүх хүмүүстээ бүгдээр нь маш их баярлалаа. Хамт тоглолдог одоо сквадынхандаа баярлалаа. Бас боолерсынхандаа бас баярлалаа. Флит. Одоогийн өндөрлгөөс эргээд харахад оо. Шот юм болсон үе бодход. Одоо бороор байсан үе бодход та. Хэм мэдхэвдэ одоо бороор байж үтсэн биш. Айтэр гэж яваад. Аа нилийн тэлсэн. За спинер гэдэг панелаа солио та. За тэгээ та спинер гүлий панелаа солио. Гоё гоё. А боё боё боё.
За ингэж story цаасах. За за за. Оо манайха чи энэ тесто бөөнөр бодчих инж байгаа юм биш. Хэн байна уу? Байл за бодлын бодлын За. бодлын. Кис салюта гаргаат. Оо гаргах юм уу? Чи. За одоо чи манайха зөв бүх унаа тэргээ гаргаж ирч. За манайхан бөөнөрөө дагы. Аа бүжиг мүжгээ хийч мэгэл зүгээр. Оо салют бодлооч шүү. Янзэ янзэ баярлаа баярлаа. Ажил ишилжгаа диж машина гаргаад. Аа ёо, тэгэл та фар эдэл та нэг жоохон. Бутаавч чи баг энди лого юм шиг байна ш та хаа. Энд чи харахад ээ бодлоо цоглорцсон ш та. Тийм бай. За манай бүгд унаага гаргаад ирээрээ. За би скит гаргаа. Тэгээ бөөнөр тэр юуны түүхийн годамжаар ингээ бөөнөр явъя. Аа тгий тгий. Аа чи тэгээ та яач стори хийчих. За юун дээр бичээд авч. Оо би нэрээ саяныхаагаа яага бичиж аваагүй юм бэ? Саяныхаагаа бичиж авах байсан шүү дээ. Ямар юм дээр юу? PS дээр юу? PS дээр. Тэгээ дараа нь постлохгүй юу? Зөлег гэж. Энд гэхдээ бичигдсэн байдаг үлээ. Автоматар чуул мэдчихэж байгаа та PS тавтайгаараа. Бичигдсэн байгаа. Бичигдсэн байдаг аа. Сүүлийн хитэн минут гэж байгаа. Сүүлийн нэг цаг. За манайхан бүгд дээр яг энд хүрээд ирээрээ. Бөөнөрөө нэг юугаа зургаа даруулчихтээ. Аа тэгье. Аа бөөндө бүгд бүгд ороод ирээрээ манайхан үзэж байгаа хүмүүс нь. Би боолерс төр бичээд. Гой тусгалын зураг татуулах нь шүү дээ. Тий. За тэр хооронд нь би энд юу муугаа панел панелээс хэлээ. Оо спини хийх та. Панелээс хэлчихэ тэр өтрөггүй. За одоо энэ бол леженд төр онгоодык юу л үлтлээ те. Панел үлтлээ те. Усны бүгд. Юу яа чи бөөнөрөө зураг даруулад тэгээд нөгөө сошиалуд дээр би биний таглч юм уу. Тэгье. За им Виктори гэдэг ийм юм сонгосоо. За одоо элит спин эргүүлж үзэх нь байна шүү дээ. Йоо. За би гэл спин эргүүлчихэ дэрээ. За. Элит спин эргүүлж үзэх нь байна шүү дээ. Энд ч дээ. Юу гэсэн үг вдэ тамина энэ ч. Аа. За скотаса гараад. Аа тийм солиот болоод бодуулаа л. Диж юугаа гаргаад ирээч? Машина. Диж энэ дээр гарч ирэхгүй байна харин. Аа тийм үү. За таймштай пар явах гэж байна ч. Нөгөө юм дээр барь пар яч. Түрдэг дээр түрдэг дээр ажиллаж байна. За манай бүгд төрөсөн нэг бидний нөгөө зүгээр эргүүлдэг зүгээр дейли спинууд. За элит спин энд байдаг. Аа энд одоо гарч үзэх гэж штэ би одоо. А? Доошого ойлгоод буугаад эн дээр нь аль болох нэг тааруулах гэж үзээрэй за. За ойлголоо. За. Маш удаан элит спин эргүүлсэн. Боогийн зүгээс заавар зөвлөгөө өгч байна. 3 жил эргүүллээ шүү дээ. Анх удаага элит спин эргүүлж байгаа надад. Оо яг мөн яг одоо надад энийг яг дээр шүү за. За ойлголоо. Катрид. За хоёртойгоо. Хоёртойгоо эргүүлнэ. Өдөрт 2 эргүүлэх эрхтэй байдаг. За баяр хүргээ. Оо шалгуулдээ. Сайхан нэрлэж гинэ. Оо би ёо нөгөө төгтөр нь шүү дээ. Яа. Харин тийм уучлаарай миний бүр өнгөрсөө. Өнгөрсөн. Нөгөө төгтөр шин дээр нь хийхээс эргүүлэхээс нь тий. Тий, тий. Харин баларлаа, баларлаа. Сто баларсан юм. За яг уу цогийн зөксөж шүү дээ. Шак зөксөж байна. Оо шак фак ирсэн шүү дээ. За бүгд тэ яв зургаа авах уу. Тий би одоо нэг пост оруулнаа. Ер нь манай монголчууд яг ямар цалтай яг энэ жил тусах ч үг гэдэг. Одоо л яг энэ чи амра элитүүд нь амра саки шуву манго цоги манго цоги аа гоё харагдчих. Тэгээ болчихно. Одохгүй дибо орж ирнэ. Тэ одохгүй дибо орж ирнэ. Чөдрөө байгаа нэрэ. Чөдрөө элит. Бараг 8-аас их болсон юм штий. Чөдрөө элит штий. Оо тийш штий. Чөдрөө ши элит төрсэн штий. Тий. За стар бойло жойнтлоо. Баяр хүргээ гинэ бүгдээрээ. Баярлаа, баярлаа. Монгол хүмүүс. Маш баярлаа. Ой хоо, Монгол Legend цалтай хідэн хүн байд юм бэ? Ганц л хүн байна. Ганц байгаатай. Ганц байгаатай чи ярьж байна одоо.
За баяр хүргээ аж яхлагч. За Рекки урд ирсэн шүү. Та наага. Бид нар төрдөг дээрээ. Аа за. Төрдөг дээр. Өө манайха чист болоо. За энэ дижид нэг тип өгөөд. Оо тийч тийч парти болж гинөө. За. Хажигвар за нас ингээд халтар цолын нар ирээд парти амжчих юм болж аа. гинөө. За очих сайхан За бүжиг сөлөт гинээ. мөлөт буудуулаад. За эхлээ дижигээ тэмхэлж очих. Оо, та бурцаач шүү. Аа, бурцаа бурцаа. Аа. Заавал бүжгэлцгээе. Аяо. Йоо, ямар олол байна манай боолоо цэхэж чинь. Бүү. Яаж чад яасан ч болохгүй юм уу тийм үү? Эрт бүү, илүүдүүд мэлээдүүд. Энд одоо тэгтээ бараг тал нь байхгүй байна гэ бодолт. Талаас нь илүү ч юм уу бараг. За, аль тийш гарах уу? ДЖ машина тойрчих уу? За, тэх юм уу? Тий, яг шувуу шиг хараа зогсчих бүгдээрээ. Яг шувуу шиг шуугаа хийж зэрэгтэй бүгдээрээ игнээ зогсчих. Хөдөлж болтгоо байгаа шүү. Тий, хөдөлж болтгоо байгаа шүү. За, манайхан зохион байгуулалт дээр зургийг татуулах гэж байна. Нэг нэг нөхө ордуур нь битээ ороорой. Дугуй могоога гаргаад ирээрээ. Дугуйтай могоотай нь амар амар юмтай нь. Юу л бүгд ингэж Нэгтл руугаа аваад тэ нөгөө тал руу жоохон зөксөөч. Чи одоо жоохон баруун талтаа зөксөрөө манайха. Эхлээд би дуу тавих. За. За. За шак маш хараарэ. Оо за. Яаж авбал гоё юм бтэ. Шуу гараа авчих юм. Энтэй юу гэдэг тийч машин бараада зураг авах болохгүй чи тийч машинтай гараа явчих юм байна аа. Оо сайн өгшин яг стримтэй өгшөө. За тийм. Тий. Дуусаа залгая. За тийм. За. За. Энэ нэг тийч. За багтах нь уу? Урдуур орчиход. Энэ зеро багт. Уу багтан багтсан. Энэ нэр нь тий. Аа за тэр явчих. Шууд пиплж пиплээд шүү. Аа, угынчс гоё харагч байна. Би тэгтээ өнцгөө олдгоо. Өөрийнхөө өнцгийгөө. Яаж бүгдийг нь оруулаад нэг гоё яачих вэ гээд. Цаки нааш хараарай, шак хоёр. Цаки шак хоёр хөдлөр. Яг хүмүүстэйгээ игнээд хам цагсчих. Шак вэ нөө, шак вэ нөө. Юу яваад, хаана яваад вэ? Аа, юугаараа дижи машинаараа тоглоод байгаа юм ба штэ. Тэгээ микрофон дээр нь тоглоод байгаа юм байна. Аа, шоу тгээ гарцсан биш баринаасаа. Тий бэ. Тэргэл жоохон цаашилчих. Яг ганагаа хийж өгч зогсоч. Тэргэл сонсчихвэл. За, баг бүгд багцчлаа даа уу гэн. Болцсноо. Аа. Бараг багтчлаа. За, одоо. Зя. Заавал жаа, дахиад нэг дараа тийм бүгд хөдөлгөхгүй байж гэр манах. Аа, за бүгд хөдөлгөө мөдөлгөө хийдэг юмнуудаа хийж агаар. Тэхүү. Аа. Тий. За, зурагч нь хий дээ. Би зурагч хий гэдэг нэ. Бэж болох чадлаар нь яалаа. Багтаалаа. Миндээ орсонгүй дээ, миндээ. Тэ тэгвэл жоохон хош. Өшөөлтэй шахуу шахах байсан юм шүү. Харин тий. Манайхан тэгээд амар сонь зогсчихжээ. За, бэж яа, бити хөдлөр. Би яг жоохон зохион байгуулалт хийчихлээ. 3 за байж гэр. Саки ядчих. Хорт миний хорт зогсоод. Саки би зурагчд нь байна. Чи хоош л тоо. Йоо. Өндрүүд хойгур гээл би тэгээд хойгур зогсоод байгаа штэ. За, одоо бүүнөр юу явчих? Ингээд алхаад явчих. Тэгээд нэг бичлэг хийчих. Нэг 5 секунд 10 секунд тий. Бүгдээрээ яг
ундаг юу дуу муунуудаа гаргаад манайхаа. За. Лавра айтра гаргаж байна. Аа. За. Бөөнөрөө ингээ хөдөлгөөнтэй явчих. Явра манайхаа. За. Рики, Рики, Рикис яваад тороод. Тэ. Оо, буцаага хураачдаг шүү дээ юм. Юм өөр юм их гэж байгаа. Аа. Бөөн дугуй муугатай. Эсвэл Нарутогийн гүлттэй үүсэж шүү дээ. Йоо, ямар амар харагч байна гэхдээ яг ингээ бүгд юу дундаг дугуй муугаа гаргаад яасч. За одоо бөөмөр нэг алхаад авах чи тэгэл байли. Янц бүр одоо наашаага бүгд дээр ажиллахтэй. Гүүхгүй зүгээр алхаараа манайхаа. Гүйдгээ дарахгүй зүгээр алхачаар. Одоо буцаад буцаад нөгөө тийш алхач. Оо гой. Хийж агаад. За. Аа, энэ ч амар харагч, амар харагч. Оо, юу скит гаргаад ирлээ. За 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 зураг авалтанд оролцсон бүх хүмүүстээ баярлалаа. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Баярлалаа. Одохгүй тэгээд би өөрийнхөө пэйж дээр оруулчихна манайхаан тэгээд бүгдээрээ нэг нэг шеэрлээ. Тайлхаа. Тий. За яах вэ? Элит болцсон. За элит болсон. Одоо энд хит яа бас гол хүн биш үү? Ямар хүн бэ те? Харин тий. Одоо дээр бас байхгүй хүмүүс зөндөө шүү дээ. За эндээс харах юм бол Саки байна, Гана байна, Баяра, Опа, Амра, Тэргэл, Шуву, Цоги. Аа энэ тарихгүй байна. Энэ биш байна. Starboy. Шак хэтсэн, шак хэтсэн үстэй байна. Тий. Шак хэтсэн байхгүй болсон байна. Сайн байна энд. Энэ бала бүжиг хийгээ яваад байгаа. За яах вэ? Рик нэг ганц хоёр яваад тэгээд. За ганц рик яваад ер нь стрим өндөрлөх үү? Нэг л явчихээ. Тэгээд тэг. Нэг рик тоглож 30 минут шүү дээ. Ок ок. Тэгэх үү? Тэгээд тэг. За тэг. За ганаг чи сервер дээр нь. Тэ. Манго ороод ирсэн. Ганаа. Тэ. Оо, манго байна шин тарай. Манго. Манго стриминд орох уу? Хариу, хариу. За одоо 5-ын эсрэг 5 рек центрт одоо хамгийн ихний одоо элитийнхээ хамгийн ихний тоглолтыг хийх гэж байна. За тэгээд элит болж байгаа яг энэ стримд хамтдаа бүх хүмүүстээ бүгдээр нь баярлалаа. Энэ бол миний Түк 21 дээр хийж байгаа хамгийн сүүлийн стрим. Тэгээд сүүлийн стрим дээр хамтдаа хүмүүстээ бүгдээр нь баярлалаа. Стримээ гоё шеэрлээрэй, лайк дараарай. Тэгээд коммент бичээрэй, мэдээч хэрэг муухай коммент ч болохгүй, муухай коммент бичих юм бол стар боё чамайг бандна. За. Банга авахгүй тэгээд. За, nice nice байр үргэ. За, баярлалаа, баярлалаа. Гана орж ирсэн байна. Аа, энэ манго чи юугаа гайхуулаад шүү дээ. Нөгөө hoverboard. Манго сай зураг авах. Аа, баяр үргэж алгаа тасч басч шүү дээ. Зураг авалтаа соцорцоо заачих. Манго орох юм болоо. Мэдгүй манго за ямар тач нэмчих. Тэгэл явуулаад үтчих л та тэгэл. Оруулаа. Аа тийш үү. Аа за баярлаа баярлаа манго. Гэлала гэлала янзээ. Манго гэхдээ нуугдсан байгаа юм уу? Биш. Бискот яваа сахгүй л байна. Сахгүй наа. Аа. Бичлчихээ л дээ. Тийм үү. За, нэг хүн байхгүй болцсон уу? Нэг хүний слот байна уу? Тийм. За, нэг хүн хэн байгаа бол? За, ангийн дарагыг авчих уу? Биш, тэгэл дараг яхих юм бол. Тэгэл та. Одоо тэгэл хамт тоглоё гэвэл аль нь ч яадэ. Тийм ээ. Дэрэл одоо ялгаа байхгүй шүү дээ, тий? Дараагийн стрим хийзээвэ гинэ. Дараагийн стрим нэг 10 хоногийн дараагаас стрим хийнэ. Би нөгөөдөр юманд явж байгаа. Т.
Тэгээд хэсэг хугацаанд стрим хийж чадахгүй. Би бас VIP олоод ирчихсэн. VIP авчир. За би урд нь очихдаа бас тамхиллаа. Зээ. Би өнөөдөр нөгөө гана нөгөө тэмцээд бүртгүүлсэн шүү дээ. Сайн ажил хийж. Тэр харин дандаа ажлын өдрүүдэр юм байлээ. Тийм лээ. Би сайн сайн ап хийж тийм үү гэж бодож. Уул нь 8 шагнал өгөл л дээ. Харин тийм биш. Сан нь 8 өндөр гэл тээ. Тийм байл. Ганцхан файнал нь л амралтын өдөр их шүү лээ. Өсний бүгд нь дандаа ажлын өдрөөр таарат би болгосон батал. Энэ үлдсэн байгаа уу яагаад төрөөд вэ? Элит болцсоч за болчлоо болчлоо гэж гараа явуусан. Яг одоо яг тоглолтын хамгийн оргил хэсэг ихэж чахад. Тав эсрэг тав рекорд хох чахад та нар гарч авч байгаа юм те. Та нар за тоглолт усны дараа л юу нэг үзэгчд ордно орхитэ штэ. Гэтэс дандаа хэцүү хэцүү тоглолт авла те сая. Саки үүрлээ бужигнууллаа шүү. Саки зүгээр бужигнуулч бужигнуулж байгаа тестэ. Хард. Би өөртөө ямар амар хүмүүс энэ дээ зөксөд байна. Тэ ч жоо холт. Одоо тийм орж ирсэн. Дутаа ороод ирвэл. Мэдгүй. Орлоо. Би амраагаас хасаа чи хариу байхгүй байна. За би боллер сер биччих. Оба гэж нэг хүн байна шүү дээ. Энэ нейборхуудад. Оба 10-16 гэсэн. Монгол. Оба нэр өөртөө. Тэ Монгол шүү. Монгол. Авчиж. Абага олчихлаа. Скуад явуудаа үтчихв. Тэг. За явуулч. Оо шаки. За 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 шакиг очтөө. Шакиг авах юм уу? За за. Тэг. Нэг цолоор зодож нэг үзээд хэрэг төр. Шак чи элит байгаа шүү дээ бас. Би жоохон шавар хадсан уу? Абага юу скуадад оролцсон шүү дээ. Оо хөрхи. Сквад явуулсан. Авцсан ба штэ. Би сквад явуулсан. Тийм үү. Тий. Ас. За ингээд эвгүй байдалд орчт юм аа ингээд. Тий. За. Бас нэг хаяа ингээд явчихдээ шүү. За баярлаа. Халуун байна. Опа нэг төр зүр нэг төр үнж байгаа. Опа гарчлаа гарчлаа. Опа гарчлаа. Sorry опа. Сонсож байгаа юм тий. Тийм байна. За шакиг авсан. Шак ороод ирээрээ. Шак өнө, шак өнө. Сая байсан шүү дээ, баяр үргээгээд. Харин би сая юу параар нэмсэн, ороод ирсэн дээ. Үгүй мэдлцсэн баган. Орж ирсэн юм дуугарсан шүү дээ. Баяр үргээ, баяр үргээ хэлсэн шүү дээ. За шак ороод ирээрээ, мэдээж байгаа шүү. За. За. Ноти за гэж дуугарч шүү дээ. Join Gina. Яа. За өнөөдрийн сүүлийн гейм. Сүүлийн гейм 5 эсрэг 5 рек центр тоглох гэж байна. Маргааш өглөө одоо 5-аас босох ажилтай байж ижил одоо сэтгэл хөдлөлд ороод ирсэн. За тэгээд баярлаа орж ирж тоглосонд. Оо 2 цаг их болсон шүү дээ стрим. Тийм байна уу? Оо. Тийм бит. Удаа үргэлжилсэн байна шүү. За тэгээд элит болчоод тэгээд шууд болчилтай байна шүү дээ. Нэг тоглоод байли да тий. Ти сакед баярлаа гэж ш. Сакед баярлаа баярлаа. Гой гой тоглох юм аа. Стрим явж исэн бол орж үзчихвэ. Стрим снап хийчихсэн юм. Харин чамаг бид нар яриас оч. Чамаг яриал байлаа ш. Шаки сквад орж ирэх хэвээр таа гэд. Мицгүй. Тэт. Олон нийт батар авах газар эсвэл түлд чараал тэгэл яг орд хийсэн дээр зураг аа шак уу оо shit өөр хүн байна оо шакийн дэрц биш тээ ари зүрэд гүгээд байна кул уцуцсан дээр тавьчих юм гана яг рүки шүү би ч угаас рүки штэ юм гомцон уу яг рүки шүү хувц байдаг цол мол хараач тээ гүг зон хамаагүй байдаг ахгүй европчууд ч юм бол өгшөө Тавмаа байсан ч гэсэн ганга. Ганга дээ. Харин мэдэхгүй. Үгүй ээ шууд God's word төрүүлсэн царайтай бай.
За энэ тест юу бачка андан гут бааша. Цамшиг цамшиг царайтай жижээ. Аа, надчих царайтай жижиг шүү. Аа. Чи YouTube-с за өнөөдрийн гарааны хай бүрэлдэхүүн за. төвийн тоглогчоор мэдээж хэрэгжий. За тэгээд холбогчоор мэдээж хэрэг стар боёо доо орж ирж байна. За шувуун саарл гана шак шидэгчийн барилт ганц төвтө орж байгаа юм шүү, тэ барах. Би ч бараг төвштэй хаа. Оо, би 6.1 оруулдаг байж тэ барах. За өнгөрсөн өнгөрсөн. Та бид хоёр бараг адилхан өндөртэй харагдчих. Харин тэгж харагдчихсэн. Жохон намхан бүрэлдэхүүн болчихлоо да. За. За, галт болчиход унтхидөө. Legend, Elite, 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 All Star. Ийм цолтой хүмүүс байна да. За, энэ ч тоглолт болдохгүй бас хөөхөн уншаад ах чи юу болж байна? Ажлын өдөр болохоор бас хүмүүс бага байхаа. Зөндөө юм үзэж ах чи тоо нэг Яг тоглолт тэгтээ болон болж байгаа юм шиг локдаунтай байгаа болно. Сидней мэднэ. тийштэй. Сидней Мельбурн локдаунтай байгаа уулын хүн байгаа та. Зэ. Зя. Зя үзэж тарыг үзэж тарыг. 5 эсрэг 5. 5 эсрэг 5 бол 3 эсрэг 3 шал өрөө. Шал өр. Зя рек центр лөө. Аа яах тэр үс төстэй яах тэр лог байх шиг байна да. Шаг шиг л харагдаж байна да эдэн баг ягчаар. 98 95. За, баруун хэсэг дээр үзчихье. Зөө олстар, суперстарууд байна да. Классик клини финишер. Илттэй. Буруу шаг шүүтэр үзлэх юм шүү дээ. Наад чихтэй аим шиг хөл хөл. Тийм байна. Манайтай адилхан баг. Манайхтай адилхан баг байна, тийм байна. Төвийнх нь өндөр нь хэд юм бол тоо таарат. За, бүдгээ эзгэй, бүдгээ эзгэй. Бүдгээ авахгүй. За, байгаа байгаа. Эхгүй, заасуусан, наа гараарэ. Шак их гараарэ гэж. Ой, миний андууд үзчихв лайк. За, 6 аралтай. Надаас бол өндөр төв бай. Наад зах нь бол фильм нэйнэ үзэж байгаа та яг. Фильм нэйнэ барыг батар үзэж байгаагаад. Би зол. Ингээ хийчтээм аа. Илээ төвштэй. Илээ төвштэй. Оо, за илээд нэ. Айл нэг хүн рүү зогсчихлоо. Энэ гарч чуу яа. За, үгүй гацаандаа жоохон тасардах юм. Сус сус. Оо. За, мен чи яг олон тайм дарсан шít. Оо, хүүрээ, одоо дарчихсан. Чиний амар байгаа юм даа. Тийм амар хоцорч ийн гэж юу. Тэгэхгүй сайн шууд дарчихлаа шít. Минийх 5 6-аас өндөр хоцроо. Тий. Гой. Ой. Янзэ, гой амгалт. Star Boy 100 оноо ч үзүүлээ гэж. А тэгж байгаа нэг үзүүлнэ. Нэг 100 онооны стрим хийнэ энэ жил. Гэтэ энэ дэр бол хийхгүй. Энэ дэр багийн тоглолт ээ. Чи энэ дэр багийн тоглолт ээ. Авсаа. Савсаа. Айлын энэ наа. Аа. Арай хурдлаж юм чи зөксөөд тах гайхаад тах. Арай арай удаа. Аа чи чи. Арай удаа хилдэг шүү. Чи зөв. Аа чи чи. Упа. Наа. Яа. Ирээд амжилттай хүрэх юм шүү. Хориг нь гүцэхгүй шүү.
хамгаалцаа шүү, хамгаалцаа. Оо, 3. За, 7-2 Хайлаа муу би ер хэлчихэ нь шүү. дараагийн стримээ хийхдээ юу яана? 100 оноороо дайрна. Байнаа. Тэгээч чи нэрээ нэг 100 оноо стрим гэж. Харин тий. Хий гэж бодоод байдаг гэсэн 19-с хойш. Янзаа. Шидлээ. Оо, минийх нь гацчихлаа. Оо хүр. Тэр зам чинийх ба манай. Аа, гоё гоё. Айл чи гоё үзээтэй байгаа шүү дээ. Сонирхолтой. Бүгдээрээ гоё шидтэг, гоё гоё баг байна. Мач. Яасаа хаврал. Аа яа. Свичэр очдөг шүү. Төв нь удаа. Мач. Байна. За дахиад ороод ирчихэд юм бол. Оо, фак. Аа яа. Бас шиддэг айл шүү наач. Энд дизептер оруулах гэж хэлсэн. Бүгдээр үү та. Шидтэй гараад. Байна. Яахгүй гэж. Түрээ. Байна. Янзээ. Шидлээ нэч. Миний хүн. Би алдчихлаа. Шапшидэр үе хүн дээр баг нөхөө тэрэггүй хаа. За. Эндэр өөртөө хангалттай авч гарах гэсэн. За, янзээ. Байна. Янзээ, байна. За, хич хитэл барьчих штэ энэ мө баг. Үе сайн тавлаач. Оо, янзээ. Штэ. Оо, буцаа. Оо, шидсэн. Хай. Шидтг гараад шээ. Тэгээд догтж байгаа дүгмөр юм байна да. Зяалтай. Тийм ээ. Бойч. Инги авчи. Бид үргэлж чи дараа байна. Тэ кач шүт хийх гэж шүү. Аа яа. Уу амир. Чи дараа хөтөл амжихгүй шүү. Мач. Йоо. Са. Намар хөлөө шүү. За одоо хамгаалмаар. За гол нь хамгаалах хэрэгтэй байна. Харин би гоё зогсоохгүй л арай биш яа. Тэгээ чи баг дараалал хэдэн давтлууч хийж байгаа л чи. Гоё хамгаалт. Хие хүрээ самбаалцсан. Аа яа. Сайн шитгий мэн даа бай. Нүүл гэж хийд юм аа. За минийх минь. Гоё шуу гана. Гоё толсон. Тэр баруун болоо. Минийх минь. Би энэ хоёр хүн хамгаалаад тахь. Өнрүүг хуцаагараа. Авса, явса. Гойшо. Йоо, бэккорт. Аа, авса. Авса. За гой доо. Ээ хүрээ. Хамгаалцаа. Хамгаалцаа. Яа, яаж вэ шүү? Яаж вэ, яаж вэ? За, за, за. Аа, наач та үзээтэй байлаа. 8 оноо юу гэж байна. Хөө, би юу вэ? Ачи, ой. Ээ. Янзэ гоё юм бол гоё юм бол одоо манай хамгаалтнаас гарахгүй та нар. За одоо тоглочих юм анах. Дөрөв дэх бүтэн дараарай манаха. Шууд яач. Үүсэл дараа хатруул. Алцаа. Авсаа. Янзэ. Байна. Ойшо.
Тэр ч авчруу. Янзээ. Гой гой. Гой до. Backcourt. Гой амгалт. Айдаг оноохгүй л охилч болно шүү дээ. Зөвхөн асуудал. Янзээ. Янзээ. За. За 3 хоно. За одоо хамгаалал шүүгэр шүү. Зүгээр шүү би байгаа шүү. Аа минийх минийх. Янзээ. Найс. Брикол. Я. Амгалчөө. Биг чи тэр 40 ороод ирлээ. Билэн бай. Билэн бай. Аа яа. Ямар аав шүү дээ. Ямар аав. Арай арай. Өмнө нь хураа. Аа гац. Зүгүр зүгүр. Зүгүр зүгүр. Манай хавчлаа шүү дээ. Бана. Ай. За мана шаки шидэлтэй байдгүй шүү. За ноо. 27-ын ковер. Ковер хэрэгтэйсэн юм шүү. Ариштэй бас наваа суул хаяад чи ямар готомшигтай хэрэг байж та. Тийш үү. Элит ч тээ гэж яа. Йоо. Жий. Хэрэг. Яа. Хой. Авсаа. Савсаа. Нэг нь гарсаа. Тойрсон. Байна. Янзэ. Миний уу гарсаа. Шоу. О. Тэ гана намайг зацсан те. Чи өөрөө миний хүн дээр юм. За. Ялсаа шоуг шид. Бана. За ганц оно. Би хот старттай тоглож шít. За алдахгүй. Тэгтгүүмаа. Алиукын тоглолт. Алиуп. За илүү. Энэ яалаа гэж тэр ковер насч байгаа. Юу ч юм шүү дээ. Мач. Юу. За гоё шүү. Тот. Боо яг нэг микс хийгээч. Миний микстэй байд шүү дээ. Боин бүр хит хит микстэй байгаа хаа тий. Чи. 3 4 5 5 микстэй байгаа шүү. Тий. Тэр одоо бод дээрээс яхан гач шүү дээ хэлж өгч чи. Йоо. Эх гоо норна. Нон таварцсан а. Ой. Янзэ. Гүлтэй. Гоёо. Ганагийн тохол. Найс. Зя 3 оноо илгэрсэн. Эцэг гоонд хөө. Хөө. Баярлаа. Шоу. Аа. Уршаа хайч. Янзи. Араас нь нөхөд ороод ирсэн. Одоо манай хамгаалагч юм байна да. Ех үрэ. Гэтэл хамгаа. Самбраа оноо гүш. Эйр бол. Бана. Аа. Яа. Яа, арай хурц. Жоо хацарч.
Йом, ямар амар пасс вэ? Хүү. Шалтаж хайсан аимшигтай пасс байла. Багш. Оо. Тэглээ. 8 оноо 6 ребаунд шиг. Яан зэ? Дил таараа. Амгаса. Авса. Яан зэ? Заа сайх үзэтэй баг байсан чи. Үзэтэй хэрэг таамаа. Үзэтэй 4 оноо. 4 оноо. За, Starboy аль хэдийн дабл дабл хийжээ. 11 оноо 14 байсан. Тэгээ манайх 18 оноогоор хажигдсан юм шигтэй. Тий. Гинт хамгаалт ажиллаад дуслаа да. Яа. Яа. Наад түр шидчихдгийм байш шүү. Тий, наад дулаас тэ чи ивгүй юм бэл. Мооч энэ дөний цагаал. Тий, сая бараг энэ дөний байл байхаар штт. Шаг надад туслах хэрэггүй шүү. Би өөр авч. Мэн юу доо чамд байна. Ачраад байгаа мó. Шак нэт мó ах шиг байна энэ. Аа. Наашаа гарч ирээд. Аа яа. Аа яа. Зөв ингэж хитэхгүй л үү гэж бод. Наа чи остын өвчин тасцсан багхгүй юу? Йоо йоо. За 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 за. 9 оноо илүү гарлаа. Айл уг нь 12 оноогоор, 10 гаруй оноогоор илүү гарсан юм жисэн. Бариултык тавилан тавьж. За миний хувь тоолоод ондлаа гэхдээ. Аа за алчлаа. Оо ёо. Найс. Зүгээр слашраас амар тогтсон шүү миний зүгээр. Яг л чи шиг очив гэж. Чус. Аа. Бас шидчихэ наа шидч. Аа, солон шидчихдээ юм байна альч. Байна. Байна. Тэгтээ дундаас шидчихэ. Дундаа. Дундаас. Тий. Яа, сая интерсептер шít. Харин тийм ээ. Багхай. Гоё. Би яана. Гоё ба. Европ ялбагч шаг зүгээр. Европ 81. Тий, Европ 81. Ой. Ой. Йоо, арис. Сайн хийдэг ба. Ача сайн бай, сайн бай. Ямар гоё шидэгтэй тий. Айлгой ногоо залуу минь байдгүй ногоо ой. Зүгээрээ ими бэт я. Ох. Наадсаа сайн шидэгтэй минь оо. Айл шид. Ото наадсаа. 16. За дахиад өгч. Айлгой. Аа ногоо ногоо ногоо. За. Яа ба штэ. Махмай, заура чо. Аа. Чи яг үнийг илгээд ассист амор хийсэн гэж. Яа орсонгүй штэ. За бой наса давтлаа. Энэ улаа. Би үгүй хурдан тоотлоход амжихгүй байна. Зовтлогоо өчөөд буцаад хамаахаа энэ үлдчихэд байгаа юм. Тий. На шууд үлдчихэд байгаа юм бүр. Тэгээ наа чи хурдан дутлаад явчих. Наа за оноо авсан чи үлдчихэд манай хатсан дээ. Яа зөв баг яа. Бонус.
Өө чив дээр хүн л аваад байгаа юм биш үү? Энд яагаад 16? За за. Би тэгтээ барьцсан барьцсан. Наадчих. Шидээ дандаа шидэж л авсан да оноо юм да. Бутагнаас бол их оноо алдаг биш үү? Аа. Уг нь энэ дээр парк хөтлөө ордог байсан бол гацаж үзүүлэх байлаа. Бойд виллежтэй үлгэн сурсан уу? Үгүй. Оо, шаардлагагүй. Аа, ядаргаач. Биднес ихтэй юм оруулаад сурчлаа. Оо, энэ карт кино ба мэддэг юм ааш. Дахиад алтаа хэлээ. Дахиад бонус. Ураад, наа таны юм гарчихгүй дөө. За холбогч нь гараа авчвал энэ айлт чинь тэгээд одоо хөөд утгаалт шүү дээ. Балрын шүү дээ гэж. Утгаалт гэдэг шүү дээ. Баахан шарп шүүтрүүд. Аа, хоцорчлоо айлт чих. Ард болчихлоо. Бана. Бана. Цяро ирэв нөр илүү. Дамжуулна. Атлаа. Аса. Миний самбар би явнаа. Оо нош. Надалч суул бол алдахгүй юм байна өө. Алдахгүй 30 байж байна. Баахгүй. Аяй. Давцын дэглээ. Харин дэглээ. Базар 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 базар. Базар зогсож байгаа шүү. Юу? Бана! Бана! Йоо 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 йоо. Амшигтай. Өө дуусаагүй юм шүү. Яй. Яй. Баатрын дингэртэй маань ярэ. Яй. Тий. 11 оноо нийлөө. Мач Эдван. Нога. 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 Энэ олон үзэж яхад энэ ч ногоор болохгүй болохгүй шүү дээ. За энэ хүү шидэлтийг саяны шидэлтийг багнарт байгаа андуудаа зориуллаа. Аа яа. Аим шидэв гэж. Аим шидэв. Марч. Бана. За дабл дабл бол хийцэн л явж байгаа юм байна. 19 он 12 ба. Пицца идэх төлөө. Аа, миний хөрих. 3 секунд төлнөө. Хүлээчлээ орж ирэх юм. Буруудлаа. Хуй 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 тихгүй шүү дээ. Тэгэх нь буруудлаа да. Аа. Яг үт тийм аа та. Тогсохгүй юу зэ яах вэ? Огн гой орсон, гой орсон. Огн их гой орсон. Тааж флогт болчихлоо. Дараа сэлтэй шалгалцлаа. Аа, за минь. Матч. Ой-ой-ой.
6 9 юм уу те? Гэхдээ 6 8. А 8. Оо. Намаг унгасаа. Намаг унгасаа. Алтаа салгасаа. 5 3 минут тоо. Аа. Оо, миний минь юу андарчлаа? Хайкан андарцсан. Чи хайкан андарчлаа. Хэст ямар сажидтай вэ? 30 он авцсан байж гш. Йоо! Энэ нөгөө нэг Филиппийн арга чи шидэлт биш. Чинтаро юу? Чинтаро юу? Чинтаро л. Аа, тийм. Яг хүлээгээ зогсчихлаа шанаа чи. Яа яа. Алдахгүй шидэнэ гэж шүү. За, алдахгүй мэд. Хүй. Одот. Авсаа. Пастас биш. Миний бүмээ. Байла байла байла. Ах юм бол ашигтай л юм байна шүү дээ. Ямар нэг ашигтай л юм байна. Аа яа яа яа. Аа яа яа. Айхтар шиддэг ат байна. Шиддэг юм бэ. Уу, удаа юм аа чаас. Хамгийн дараа гүгэл авчих. Аа, за төрөл өсөрсөн. Буруудлаа. Ногоон. Янз. Байна. Тэмчилэн, бас зэрэггүй. Хамгасаа. Аа, яа. Шитлээ. Алдсан дахиад анч. Янз. Ош. Мя. Оо! Йоо! Яахан зүгээр хийчих юм байна. Жохо удаан л юм байна чаас. Тэгэл тэрэндээ жохо. Сул талчлал. Оо тэгж идэхгүй ээ тэгж идэхгүй ээ тэгж идэхгүй штэ гэж тий тэгж бас идэхгүй штэ тэгхгүй та нар ёо яанз слаш шиг явж штэ аа явна аа тэгж яа Аа, бэрхчлээ. Тэсн тэс. Гусаач. Авара. Авчи гэж. Яа, шак үзсэн. Яамз. Гараач. Бана. Яа, яа, энэ соно. Яаж гэтрээ дуусаад ийм юм дэрийг алдаад идэв дунд шиг. Хотгүй болохоор тийж аахгүй. За цаг дууслаа. Ани бас багцлаа. За ингээд дилит болсон эхний тоглолтод очлоо очлоо рек центр 5 эсрэг 5. 97 89. За тэгээд стримээ ер нь бол энэ хүргээд өндөрлөө. Тэгээд стрим дээр одоо стримтэй хамт байсан бүх хүмүүстээ баярлалаа. Үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Хамт тоглосон хүмүүстээс бүгдээрэнд нь баярлалаа. За ялангуяа Саки бас Шак хоёртой баярлаа. За Ганада баярлаа. За тэгээд ер нь Цоги бүгдээрэнд баярлаа. Мангуд баярлаа. За тэгээд баярлаа баярлаа баярлаа. Тэгээд хамтран ажилладаг PlayStation хамт олонд баярлаа баярлаа баярлаа. Баярлаа баярлаа баярлаа. Энэ бол миний 2K21 дээр ирсэн сүүлийн стрим байлаа. Тэгээд ямар ч оройтож эхэлсэн ч гэсэн Elite цолон төрлөө тэгээд 2K22-оор эргээд уулзцай. Peace.
Бабай. Ой. Ой, Starboy шоу хоёр ойлгэ марцсан байна штэ. Starboy шоу хоёр та баярлаа. Squad их та баярлаа. Чи байга тоглох хүмүүсээ мартаж байна тэр. За за за. За сайн амар цагаа гарлаа. Баяртай. Баярлаа. Баярлаа. Ой, чит. Яг баяртай баяртай гэсэн чи гардгүй гинэ ч дээ. За авьяач гараа. Би энэ колокон дээр нь дараад байгаа шүү. А за.